Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевиз шууд хэлэлцүүлэг эхэлж байна. За радио телевизээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд холбогдох асуудлаар холбогдох төлөөллүүд нийгмийн олон талын дуу хоолойг үзэгч та бүхэнд хүргэж байгаа. За 7 хоногийн даваа лавг баасан гарагийн 21 цаг 10 минутаас үзэгч та бүхэнд хэлэлцүүлгийг шууд дамжуулан хүргэж байна. За энэ удаагийн хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулах улсын их хурлын ажлын дэд хэсгийн гишүүн хуульд мөнгө сайхан, за мөн үндсэн хууль судлаач төрөд, за мөн бүх ард түмний хуралдаа төрийн бус байгууллагын тэргүүн цэрэнд орж, за мөн нийслэлийн баян зүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч хонгор, за нийслэлийн баян зүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Дэмбэрэл, за мөн өргөө Монгол хөдөлгөөний тэргүүн эдийн засагч Баярхүү, за мөн Монголын эмэгтэйчүүдийн үндэсний намын дарга Саран цэцэг нар оролцож байна. За мөн зарим төлөөллийн хувьд студид хараахан ирээгүй байна. За хэлэлцүүлгийн явцад үзэгч сонсогч та бүхний саналыг дэлгэцэн дэх цахим хаяг болон за шууд утсаар дамжуулан хүлээн авч, за нэвтрүүлгийн явцад үзэгч сонсогч та бүхэнд багцлан хүргэх танилцуулах боломжтой. За студид Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн техник инженерийн албаны ажилтнууд, зохион байгуулалтын албан, мөн уран бүтээлчдийн төлөөлөл ажиллаж байна. За хэлэлцүүлэгт оролцогчдын байр суурийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлдөх, за улсын их хурлын хянан шалгах чиг үүрэг, хариуцлага, за мөн шүүх, эрхэм мэдэл, нутгийн удирдлагын тогтолцоо, эдийн засаг, байгалийн баялагтай холбогдох зарим асуудлаар хүрэх боломжтой. За ингээд хэлэлцүүлэгт оролцогчдын төлөөллийг хүргэж эхлэе. За ер нь одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын их хурлын зарим нэр бүхий гишүүд санаачлан боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлсэн. Мөн Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс холбогдох төсөл саналын хувилбараа улсын их хурлд гаргасан. За тухайн төсөл саналын хүрээнд хөндөгдөж байгаа нэг гол асуудал бол парламентын үүрэг хариуцлагыг сайжруулах, хяналтын чиг үүргийг тодорхой болгоё, боловсронгуй болгоё гэдэг тухайн асуудал хөндөгдөж байгаа. Тухайлбал улсын их хурлын гишүүдийн санаачилсан төслөөр бол улсын их хурл хянан шалгах төр хороо байгуулах боломжийг бүрдүүлэх гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. За энэ зохицуултыг зайлшгүй хийх шаардлага байна уу? Угаасаа парламентын өнөөгийн хянан шалгах чиг үүрэг, за тодорхой бүтэц механизм үрдэн муутай байгаа учраас тодорхой асуудлыг төлөөллүүд хөндөж байна гэж ойлгох уу? Аль эсвэл зайлшгүй тодорхой асуудлаар бас хянан шалгах төр хороо байгуулах бодит шаардлага байна гэж үзэж байна уу? За ингээд төлөөллүүдээс байр суурийг сонсъё. За мөнгө сайхан үйлчээс эхлэе. За баярлалаа. Тэгэхээр энэ үндсэн хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийн нэг чухал зорилго бол нийгэм эдийн засгийн асуудлыг шийдвэрлэж чадах ийм бодлогыг хэрэгжүүлдэг тогтвортой өрнөлөөтэй засгийн газар буюу төрийг бэхжүүлэх зорилготой. Энэ нь бол өмнөх улсын их хурлын үед өргөн баригдчихсан 15 оны төслийн нэг гол үзэл баримтлал байгаа. Өөрөөр хэлбэл засгийн газрыг тогтвортой өрнөлөөтэй болгох. За энэтэй зэрэг энэ үзэл санааг бол 2019 оны 6 сарын 6-нд өргөн баригдсан төсөл бол тусгахын зэрэгцээ гүйцэтгэх эрх мэдлийг бэхжүүлж хариуцлагатай болгож байгаа бол эргээд парламентын зүгээс гүйцэтгэх эрх мэдэл тавих хяналтыг сайжруулах асуудлыг чухал зорилго болгож тавьж байгаа. Тэрний нэг нь бол энэ хэн шалгах төр хороо гэж байгаа. За хэн шалгах төр хороо бол юу вэ гэхээр энэ бол парламент тавих, парламентаас гүйцэтгэх эрх мэдэл тавих цөөхөн хяналт. Парламентын тогтолцоотой улсад бол олонхон шийдвэрээ гаргаж хариуцлагаа хүлээлгдэг бол тэр олонхын байгуулсан засгийн газар хуулийн биелэлтийг хангаж ийн үгүй юу, хариуцлагатай байна уугүй юу гэдгийг хяналтыг парламент цөөхөн тавьж байдаг. Тийм ч учраас одоо ардчилсан ийм парламенттай олон улсуудад бол энэ хэн шалгах төр хороо гэж ийм хороог байгуулдаг. Энэ улсын хурлын гишүүдийн өргөн баригдсан төслөөр бол улсын их хурлын нийт гишүүдийн 19-с доошгүй санаачлахын бол цөөнхийн төлөөлөлд оролцуулж энэ хороог байгуулах гэж байгаа. За энэ хороог байгуулж байгаа гол зорилго нь бол тэр гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа засгийн газар түүний харьяа байгууллагууд маань хуулийг сахиж гин үү, нийтийн ашиг сонирхлыг зөрчиж гин үгүй гэдэг тэр бодиттой мэдээллийг гаргаж тавих явдал. Өнөөдөр бол яадаг вэ гэхээр ер нь яг ирэх барьж байгаа одоо олонхын байгуулсан засгийн газар нь өөрийнхөө үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг гаргаж олон нийт тавьдаггүй, улсын их хурлын гишүүд авч чаддаггүй. Тийм учраас энэ 19 гишүүнээр санаачилж байгуулсан энэ хэн шалгах төр хороо бол яах вэ гэхээр тодорхой мэдээлэл баримтыг гаргуулах, мөн хууль сануулаад тайлбар авах ийм бүрийн эрхтэйгээр ажиллана. Ингэснээрээ бол яг тэр нийтийн ашиг сонирхлыг зөрчсөн одоо тодорхой асуудал, жишээлбэл
Эрдэнтийн 49%, 51% ч байд юм уу? Эсвэл бусад энэ янз бүрийн энэ олон нийтийн анхаарал татж байгаа асуудалтай холбоотой мэдээллийг бодтойгоор гаргаж ирэх энэ эрх мэдлийг өгж байгаа. А нөгөө талаас энэ хян шалах төр хороо маань одоо гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдэл яг дотоод асуудал руу ороод уруулаа ашиглагдахаас сэргийлэхийн тулд тодорхой хүрээ хязгаарыг зааж өгч байгаа. Өөрөөр хэлбэл энэ хорооны үйл ажиллагаа нь бол одоо мөрдөн байцаах ажиллагаа руу орохгүй, шүүхийн ажил руу орохгүй, мөн одоо шүүхэд үүрэг хүлээлгэхгүй гэдэг хүрээ хязгаарыг нь тодорхой заагаад өгч байгаа. А энийг зааж өгөхгүй болохоор яадаг вэхээр улсын хурд өнөөдөр сая дурдсан шиг тодорхой асуудлаар нэг ажлын хэсэг ч юм уу төр хороо байгуулсан болдог. Энэ маань бол яг тэр бодиттой асуудалтайгаа холбоотой мэдээлэл авъя гэхээр авах тийм арга хэрэгсэл нь бол одоо хуулийн хувьд боломжгүй байдаг. Хоёр улсын хурлын өмнө бол энэ асуудлыг бас ярьж байхад бол энэ үндсэн хуулиар зөвшөөрөгдөөгүйгээд хаагдж исэн. Бодиттой мэдээлэл авч чадахгүйгаас гадна энэ одоо байгуулагддаг ажлын хэсгүүд яадаг вэхээр хүрээ хязгаар нь тодорхойгүй учраас шүүхийн асуудал, хүчин төгөлдөр болсон шүүхийн шийдвэрийг зөв буруу эсхийг хилцэх ийм юм руу орчдөг учраас энийг тассан зогсоохын тулд одоо Герман зэрэг Европын улсуудад байдаг энэ түгээмэл цөөнхийн хяналтын системийг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгачаад байж байгаа. За төр судлаач. За угаасаа парламент буюу те улсын их хурлын хувьд үндсэн бусад одоо олон улсын те одоо парламентаризм буюу парламент хөгжлийн одоо жам ёсны хөгжлийн дагуу үндсэн 3 чиг үүрэг функцтэй мэдээж хэрэг хууль тогтоох, хоёрдугаарт ард түмнээ төлөөлөх те, гуравдугаарт хянан шалгах. Хянан шалгах чиг үүрэг буюу функцтэй энийг бас бүрэн эрх гэж хэлж болно те. Бүрэн эрх маань өөрөөр эрх үүрэг хариуцлагын одоо цогц одоо зүйлээр бол илэрхийлж болно. Энэ маань угаасаа одоо нэг шин зүйл биш. 1991 онд Монгол улсын их цааз те үндсэн хуулийн төслийг 6 дугаар сард одоо хилцэж явах үед бол угаасаа тухайн үеийн төслийн одоо 20 дугаар зүйлийн 1-2 байсан шиг би санаж байна. Монгол улсын их хурл нь бол ард түмний одоо бүрэн эрхийг илэрхийлсэн хууль тогтоох бөгөөд хянан шалгах төлөөлөгчдийн дэд байгууллага гэж тодорхойлж ирсэн. Үүнийг 1992 оны одоо 1-р сарын 13-нд одоо үндсэн хууль бид нар болгож одоо батлахтаа бол 25 дугаар зүйлийн 1-ийн 8 дугаар одоо заалтад бол Монгол улсын их хурл нь хууль улсын их хурлын бусад шийдвэрийн биелэлтийг хянан шалгах бүрэн эрхтэйгээ тодорхойлцсон байгаа. Тийм учраас энийг бол заавал одоо наривчлсан нэмэлт өөрчлөлт оруулах замаар юу гэдгийг тогтоох бол шаардлага бол байхгүй. Мэдээж хэрэг мөнх сайхан багш судлаачийн үндэслэл нь бол зөв зүйтэй. Харин түүнийг одоо шийдвэрлэж байгаа шийдэл нь бол буруу юм аа. Өөрөөр тэр 25 дугаар зүйлийн одоогийн үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-8 заасны дагуу харин тусдаа органик буюу одоо үндсэн хуулийн одоо дагуу одоо юу гэдэг хян шалгах хорооны тухай хууль ч юм уу те гаргаад бол энэ наривчлсан асуудлыг бол зохицуулах боломжтой. Яг тэгвэл бүх асуудлыг зохицуулна гэвэл одоо нэмэлт өөрчлөлт барагдахгүй. Одоо миний одоо сурж исэн 1992 онд үндсэн хуулийн засгийн дарга одоо эртээ хамт сурж исэн тэр энтэг улсад бол үндсэн хууль нь 370 зүйл заалттай. Тэ 47 онд баталж исэн. Тэгээ хэрвээ энэ байдлаар ингээд нэмээд өөрчлөөд явбал энэ бол барагдахгүй асуудал. Тийм учраас ер нь энэ альва бүх энэ нэмэлт одоо санал болгож байгаа нэмэлт өөрчлөлтийн асуудлыг үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулах замаар биш. Харин тэр үндсэн хуулийнхаа дагуу тэр үндсэн бүтэц суурь үзэл баримтлалын дагуу ягштал боловсруулсан органик буюу үндсэн хуулийн одоо салбар хуулиудаар зохицуулах боломжтой гэж үзэж байна. За Цэрэндарч үндсэн хуулийг бол Монгол улс бол үнэхээр одоо хууль засагтай улс гэхэд бол хэцүү шүү дээ. Бид нэр одоо жишээлбэл бошгот одоо гонгоржийн бошгот асан маань амьд байхдаа хэлдэг байлаа. Чимдгооч хэлдэг байлаа. Хууль санаачлал нь хууль батлана гэдэг бол тухайн үндэстний тухайн улсын бүр шаардлагатай бол эрсдэс уур амьсгал цагаагаар хүртэл хэрэгтэй гэж. За тэгэхээр бид нар өнөөдөр энэ нэг аль нэг одоо энэ суслаач энэ эрдэмтэн гэдэг одоо энэ олон хүмүүс байна. Гэхдээ тэр нэг улсын хуулийг авцраад манаа дээр тааруулж тохируулах гэж оролдож байгаа нь бол үүндээ харамсалтай. Бид нар бол тохируулаад авчихаар их засгаас ахуулаад бид нар өөрсдөө гэсэн хуультай байсан ард түмэн шүү. Нүүдэлчин соёл иргэншил гэдэг юм дэлхийд ердөө ганцхан. Гэтэл энэ ганцхан нүүдэлчин соёл иргэншил тохирсон дэлхийн энэ 7 төрлийн хүн дотроос
дэлхийн талыг эзэлсэн нөгөө мундаг жигтэйхэн юм сондгоо одоо актер юм одоо тэрийг ярихаа санаа зовоод байна шүү дээ. Бид нар чинь тийм болтлоо өнөөдөр доош орцсон. Гэтэл энэ хуулийг хүртэл яг тэрэнд нь тохируулж хийх. Одоо өнөөдөр Улаанбаатар суурин одоо нүүдлийн соёл иргэншээс суурин соёл иргэншүүг шилжүүлэх тэр бодлогыг хүртэл эднэр их тийм бодлогогүй хийсэн. Зүгээр л авцраа бөөгнүүлсэн нөгөөх нь ингээ бөөгнөрөөд ирэнгүүт нь гадаадын хуулийг авцраа хийчихэд болно гэж ойлгоод. Гэтэл араар нь нөгөө нэг дэвсгэр нутгийн бүрэн бүтэн байдал маш олон зүйлээ бид нар алдсан. Тэгэхээр бол одоо яг энэ үндсэн хуулийн өөрчлөлт одоо яг нөгөө шүүх засаглал гэдэг дээр ярих юм бол Монгол Улсын ерөнхийлөгчийн оруулсан шүүхийн хяналтын зүйл гэж. За уучлаарай. Тэгэхээр тодорхой бас шүүхтэй холбоотой асуудлыг бид нэвтрүүлгийн явцад дахин одоо хөндөх боломж гарна. Ингээд шинээр бас нэвтрүүлгийн студид нэвтрүүлгийг эхэлсэний дараа бас зарим зочин ирсэн байна. За улсын их хурлын хууль зүйн байнгын хорооны дарга үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулах улсын их хурлын ажлын хэсгийн гишүүн Нямбаатар, за мөн Монгол шинжлэл намын ерөнхий нарийн бичгийн дарга Батхүү нар ирсэн байна. За нэвтрүүлгийн оролцогчдын байр суурийг эхлээд улсын их хурл хэн шалах төр хороог нийтийн сонирхлыг хүндсэн тодорхой асуудлаар байгуулж байх зайлшгүй шаардлага байна уу? Ийм боломжийг эрх зүйн талаас нь үндсэн хуулиар нээх шаардлага байгаа юу гэдэг тухай асуудлаар төлөөллүүдийн байр суурийг сонсож байгаа. За ингээд Нямбаатар гишүүнээс эхлэе. За баярлалаа. Та бүхэнд ороо минь дүргээ. Яг парламент ёсны өөрийнх нь үндсэн хэд хэдэн чиг үүргүүд байдаг. Эдгээр чиг үүргүүдийн нэг тодорхой хэрэгжүүлэх ёстой чиг үүргүүл энэ парламентын хяналт шалгалт түрүүн бас судлаач хэллээ. Өөрөөсөө батлан гаргасан хууль тогтоомжийн хэрэгжилтэд хяналт тавьдаг. Хууль тогтоомжоор тусгаалan хүлээлгсэн тэр чиг үүргүүдтэй хяналт тавьдаг ийм үүрэг чиглэлтэй. Би бол цэрэн дээр оролцогчоос бол эсрэг зүйл ярих гэж байна. Бид нэр өөрсдөө энэ хүн төрөлхтний соёл, хууль, эрх зүй, шинжлэх ухааны ололтын тэр жишгээр л хөгжих учиртай. Өнөөдөр дэлхийн улс орнууд Монтеске, Руссогийн засаглал хуваах энэ зарчим функцүүдээр тулгуурласан энэ засаглал хуваах хонлын чиг хандлагыг хууль тогтоомжтой буулгаад түүний дагуу одоо хөгжил цаашаа явж байгаа. Үндсэн хуулийг дотор нь бичигдмэл үндсэн хууль, бичигдмэл бус үндсэн хууль, дэлгэрэнгүй үндсэн хууль, хураангуй үндсэн хууль гэдэг ингээд судлаачид ангилдаг. Манай 92 оны үндсэн хууль анх батлагдаж гарахтаа бол хураангуй маягтай ийм үндсэн хууль гарсан. Тухайн төрөл харилцааг органик хуулиар зохицуулна гэсэн ийм ишлэлүүд аваастай. Тухайлбал бидний хамгийн их үлгэр болгож ярьдаг Финляндийн үндсэн хуультай их төстэй тийм конструкцтай бүтээгдсэн. Зүгээр харамсалтай нь өнгөрсөн 20 хэдэн жилийн хугацаанд органик хуулийг манай хувь санаачлах эрхгүй субъектүүд хідэнтэй өөрчилж өөрсдийнхөө таалалд нийцүүлдэг. Энэ байдлаар бид нар энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаас өөр аргагүй байдал хүрлээ гэж үзэж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн санхүүжилтээр хийгдсэн 92 оны үндсэн хуулийн хэрэгжилтийг хийгдсэн дүн шинжилгээ эрдэмтэн судлаачдын дүгнэлтүүд ч гэсэн энийг илэрхийлж байгаа. Тэр шүүхийн асуудал гэхэд л өнгөрсөн 28 жилийн хугацаанд 4 удаа шүүхийн захиргааны байгууллага дээд шүүхийн оронтойг тухайн үеийн ерөнхийлөгчид өөрсдийнхөө таалалд нийцүүлэл өөрчлөө явчихж байгаа. Тэгэхээр өнөөдөр бидний ярьж байгаа энэ эхний сэдэв болох парламентын хяналт шалгалтын чиг үүргийг хэрэгжүүлэх, энэ хяналт шалгалтыг хэрэгжүүлэх төр хорооны тухайд дээр өнөөдөр бидэнд их хурлын даргын захирамжаар их хурлын тогтоолоор төр хороо байгуулахын боломжууд бий. Гэхдээ энэ төр хороо ямар чиг үүрэг, ямар хүрээ хязгаарт ажиллах вэ гэдэг маань бас органик хуулиараа бас тодорхойлон наривчлан зохицуулдаг байгаа. Тэгэхээр бид нар үндсэн хуулийн заасан парламентын өөрийн дотоод хяналтыг хэрэгжүүлэх гэж байгаа бол үндсэн хуулийн байгууллагаар өөрөөр нь хэрэгжүүлэх ёстой. Энэ нь цаашдаа бид нар бас парламент ёсны төлөвшлийг улам боловсронгуй болгож төрийн өндөр дээд албан тушаалтнуудад импичмент хэрэглэх тэр эхлэлч гэж бид нар бас нөгөө талаас харж байгаа. Тэгэхээр бид нар импичмент хийх эрх зүйн зохицуултыг үндсэн хуулийн ганц хоёр зүйл заалт зохицуулт байдаг боловч тэрийг хэрэгжүүлэх арга механизм нь бас тодорхойг байгаа. Тэгэхээр энэ бол яа харахгүй парламент ёсны төлөвшил хөгжилд дэмтэй тустай. Цаашид төрийн бусад албан тушаалтан байгууллагуудыг үүрэг хариуцлагажуулдаг, өөрөөсөө батлагдсан гарсан хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих юм нэг механизм хөшүүргийг л бид нар
бий болгохыг зорж байгаа л гэж ойлгож байна. За бус төлөөлөл салсан. Хонгор төлөөлөгч. За мэдээж улсын их хурл өөрийнхөө баталсан хууль тогтоомжийн хэрэгжилтэнд бол анхаарал тавих зүйтэй л дээ. Тэгээ эндээ бас зарим одоо макро түвшний асуудал дээр сая дурдлаа энэ төр хороог байгуулж тодорхой асуудлуудаар бол одоо өөрийнхөө хянаж байгаа нэг гараараа баталсан зүйлээ нөгөө гараар хянах нь зөв. Гэлээхдээ энэ дэр би бас нэг ийм зүйлийг нэмж хэлмээр байна. Прокурорын тухай хуулинд би бол тодорхой бүр амьдралын нэг тодорхой жишээн дээр ярил л да. Прокурорын тухай хуулийн 20 дугаар зүйлд төр нийтийн ашиг сонирхолд хэрэг зөрчигдвэл төрийг төлөөлж прокурор иргэний болон захиргааны иргэн шүүхэд төрийг төлөөлөд оролцох тийм одоо механизм байдсан байна. Саяхан одоо энэ прокурорын тухай хууль баталсан. Гэтэл яг энэ хууль маань амьдрал дээр ингээ хэрэгж гэтэл өөр босод органик хуулиудтайгаа зөрчлөөд эхэлт юм байна. Тэгээд зарим нэг одоо би их хурлыг бас одоо хитрхи ингээл төр хороо байгуулад байнга байгуулад ингээд жижигрээд ингээд те өөрөө юм хийсэн одоо баталсан хуулиа хаагцтай баталчаад тэн дээрээ ингээл хян шалгалт яваадах нь өрөөс хэл юм аа. Анханасаа энэ хуулийг батлахдаа аль хор хийдэлгүй хийгүү тэгээд тэгээ үнэхээр одоо нутагшгаар хэмжээний тийм сайн чанартай хууль баталдаг байвал тэр хэмжээгээр тэр хян шалгалт ажиллагаа нь бол арай багасх байх гэж бодож байгаа. Хоёрдугаарт ер нь бол энэ босод дэлхийн улс орнуудын хөгжлийг харахад бол энэ иргэдээ хэд сайн хүчрхэгжүүлж иргэдийн одоо тэр оролцоо иргэдийн санаачлагыг дэмждэг бол энэ хяналтын механизм чинь төрдөө тэ төр өөр дөрөө энийг иргэдөө шилжүүлдэг. Иргэний байгууламж тэ төлөөллийн одоо иргэний байгууламжтууд шилжүүлвэл илүү үр дүнтэй. Тийм л одоо үндсэн одоо байр суурь санаатай байна да. За Дэмбэрэл төлөөлөгч. Сайн байцгаана уу? Телевиз үзэгчтэй нөрөө мэндийг хүргэе. Тэгэд одоо улсын их хурлын гишүүд маань өөрсдийнхөө баталсан хуулийн хэрэгжилтэнд хяналтаа тавиад тэр хуулийн хэрэгжилт нийгэмд хэр явж байгааг шалгах бол зөв. Улсын их хурлын гишүүд байтугай одоо бүх шатны иргэдийн хурлын төлөөлөгч нарын эрх үүргийг ч энэ үндсэн хууль бас оруулж өгөх нь зөв гэж бодож байгаа байхгүй юу? Одоо бол нэгжийн хуулийн дээр байгаа шүү дээ. Тухайн нутаг дэвсгэр дээр хуулийн хэрэгжилтэн дээр иргэдийн хурлын төлөөлөгч хяналт тавина л гэж байгаа. За хуулийн хэрэгжилтэн дээр одоо хяналт тавиад явах одоо тэр Монгол улсын хэмжээнд сонгогдсон 7000 төлөөлөгч бол бас яг одоо хяналтаа тавиад явах хэрэгтэй. Улсын их хурлын гишүүд бол өөрснийхөө баталсан хуулинд одоо өөрснөө ингээ ажлын хэсэг байгуулад хөрх хороо байгуулад явах нь бол зөвөө. Харин нэрний хувьд тэр хянан шалгах гэдэг юм уу тийм ээ? Одоо ямар нэртэй байх нь бол тэр тухайн хүмүүсийн асуудал. Ер нь бол төр нь хүчтэй үжиж улс нь хөгжинэ. Төр хүчтэй байхын тулд хууль нь хүчтэй байх хэрэгтэй. Хууль бүх хүнд эрхтгш үйлчилдэг байх хэрэгтэй тийм ээ? Тэгжээж одоо энэ хүмүүс яриад шүү дээ иргэний хяналтал гэж байна, ард түмний хяналтал гэж байна. Энэ чинь бол ерөөсөө хуулийн хэрэгжилт шүү дээ. Хууль хэрэгжиж байгаа нь хэрэгжихгүй нь хууль эрхтгш үйлчилж байгаа нүггүй байна уу гэдэг юм. Тэрнээс иргэн болгон тэнд одоо улсын байцаагч шиг тийм ээ хянаа шалгаад яваад ах одоо бас хаашаа тэр бол бас өөр ойлголт л байна. За баяр хөө. Тэний заамар хүндэг ашигтай. Миний хувьд бол яг олон жил энэ Монголд үүссэн байж байгаа энэ харийн мөнгө хүлэгчдийн мүлжлэг, зөөлөн хүчний бодлого тэрний золиос болцсон. Тэгээд яг үүндээ энэ хүмүүс л өөрсдөө үндсэн хуультай, сайн хуультай тэр багш ингэдийн тэр Монтеско тэгдэг гэж ярих боловч тэрийн дандаа гажуудуулаад ингээд тухайн үеийнх нь одоо монголчуудын нэг оюун санааны төвшөнд нь тааруулаад ингээд дандаа хоорондоо эвцэлтэхгүй байгаар хийж юм засаглалын хямралыг үүсгэчихэд тэгээ мөнгө санхүү татврын тогтолцоогоор нь манайхыг ахуй амьдралын ард түмнийхийг хянаад нөгөө талдаа өнөөдөр Нямбатар гишүүн сууж байна. Эдгээр хууль баталдгүй шүү дээ. 96 онд 2016 онд олон улсын валютын сандаа extended fund facility зурцсан. Эднэрт жижиг сажиг зөрчлийн хууль 14 настай хүүхдийг хүчинцэн бол хэрэг хүлээх гэсэн юм жижиг сажиг юм орон нутгийн хууль тогтоогчд нь орхиод үндсэн тухайн улсын суур ард түмний ахуй амьдрал газар нутагтаа эзэн байх эрхүүдийн гаднаас нь удирддаг юм колоничлалын нёо колоничл яваад байгаагийн зүгээр дотор талдаа нэг жүжигийн дүр хуваарлагддаг хідэн юм жүжигч 4 жилээс солигддог тийм төр байгаа гэж үздэг учраас би бол шинэ үндсэн хуультай болох ёстой. Тэр үнэхээр тэр сонгодог Джон Локийн төлөөллийн арчил, хуулийн засаглал, тэр Жан Жак Руссогийн иргэний эрх зүй, нийгмийн гэрээ, тэгээд дараа нь тэр Шарль де Монтескогийн эдрийг нийлүүлж ягаад
тэр хаан дээр байсан яг тухайн үед чи хаан засгийн нураажил хөрөнгөтний хувьсгал гарч ирсэн 17 дугаар зууны Европын сэргэн мандал шүү дээ. Тэгэхээр хаанд байсан хаан өөрөө хуулиа тогтоодог. Хаан өөрөө тэрийг хэрэгжүүлэх сайдыгаа томилдог. Дараа нь хаан өөрөө шүүгч, эсвэл хааны томилсон хүн шүүгч хийдэг юмыг л тухайн ард түмэн өөрийнхөө хувь заяаг мэддэг, зам ёсны эрхээ эдэлдэг болёо. Тэгвэл дахиад тэр хааныхны оронд ямар нэг одоогийн өнөөдрийн манад байгаа шиг бүлэглэлүүд, олигархууд, хөрөнгөтнүүд, баячууд авчихгүй гэдэг үүднээс нь энэ засаглалыг өөрийн чиг үүргийн хувьд 3 хуваасан шүү. Эрх мэдэл биш. Хууль тогтоох чиг үүрэгтэй, тэрийг хэрэгжүүлэх гүйцэх чиг үүрэгтэй, дараа нь тэр засгийн газар нь тогтоосон хуулийг хэрэгжүүлэхдээ гажуудаад байвал, иргэдэн зөрчөөд байвал тэрийг хянаж тогтоож шүүх эрх мэдэлтэй гэж тогтоогоод энэ гурвын чин их сурвалж нь өөрөө уул үндэс нь өөрөө тухайн үндэстэн арт юм аа гэж өгсөн байхгүй юу. Тэгэхээр заавал энэ суур нөгөө зарчим ярихгүйгээр өнөөдөр эдний нэг тийм 92 оноос хойш монголчуудыг ийм 30 тэрбум долларын өрөнд оруулсан. 22 их найдын дотоодын өрөнд оруулчихсан. Төгрөгөө өнөөдөр олон улсын валютын сангийн тогтоосон ханшаар 30% хүүтэйгээр аваад арайг тэрүүгээрээ өдрийн хоол гар дээр байгаа хүмүүсээс мөнгө авч залгадаг. Энэ дэглэмийг л цаашаа үргэлжлүүлж болохгүй учраас яагаад Чингис хаан шиг алд биеийн альжааг ахуй төрмөнд бүү алдаг гэхээр энэ олон барууны онол харийн шашин ярьдаг хүмүүс ахуй төр гэсэн үгөө ойлгохгүй байгаа. Анх Модон хаан газар бол улсын үндэс гэж хэлэхдээ газар гэдэг бол тухайн улс үндэстний оршихуй. Дээр нь улс гэдэг бол одоогийн ойлголтоор арт түмэн гэж эн чинь сүүлд 300 жилийн өмнө гарч ирсэн үг. Улс гэдэг бол тухайн үеийн олон хүмүүсийг хэлдэг. Ул нь болсон, суур нь болсон, үндэс нь болсон гэсэн ойлголт. Тэр хамгийн анхны ойлголт чинь. Тэр парламентын өөрөөр хэлбэл эдгээр өөрсдөө яагаад арт түмний өмнөөс парламент засгал гэдэг юм үлгэр яриад байхгүй юмэг. Тэгээд тэрийг байгаа юм шиг засчуу сайхан болчихно гэдэг байгаа нь. Би парламент засгалтай холбоотой саяны юмд хэлэхэд суур зарчмуудыг хэлээ. Үнэхээр парламент засгийг төлөвшүүлэх гэж ивэл нэгдүгээрт энэ аливаа өмнө үндэс болсон тэр Монтескиогийн Жан Жак Руссогийн хэлээд байгаагаар тэр Жон Локийн хэлээд байгаагаар арт түмэн үнэхээр их сурвалжны бол зүгээр л ихлээд арт түмнээс Нямбата та нар зарчмаа асуучих. Үндсэн хууль нь чи 2 хувьдур байгаа. Үндсэн хууль нь гар хүрэх. Нэг нь арт түмнээс асуух. Нэг нь болохоор 2010 онд Лүндэ Жанцангийн өөрийнх нь хийсэн үндсэн хууль нь нэмэлт өөрчлөлт журмын тухай хууль гэж байгаа. Тэгвэл Лүндэ Жанцан яаж залж ийн гэхээр үгүй шүү дээ. Энийг өөрчилж болохгүй. Үгүй бол шинжилсэн болох гээд байна. Энэ хууль байгаа ингээд нэг бурхны зарилэг шиг юм яриад байгаа. Тэр хууль чи юу ингээ үзэнгүүт Лүндэ Жанцан өөрөө хийсэн хууль. Тийм муухай зайлж болохгүй. Лүндэ Жанцан өөрөө 2010 онд үндсэн хуулинд өөрчлөлт оруулах тухай хууль баталчаад тэрүүгээрээ 35% хууль процентны юу байгаа юм бэ? Хүний энэ чи органик амьд имийг тоо статистик биш байхгүй. Тэгэхээр ийм марзын юм ярихаа болоод зүгээр үндсэн хуулийн нөгөө хувьдбар болох ард түмнээсээ парламентын засгал байх уу, ерөнхийлөгчийн засгал байх уу гэдгээ сайн соён гэгэрүүлж байгаа асуучих гэдэг зарчимтай байгаа. Яг парламент засгал дээр үндсэн анхаарал юмнууд одоо цаг оцсон дээр хэлчихэ. Парламент засгал нэгдүгээр тэр үндсэн хуулийн цагийн боломжтой дараа нь яг болохгүй таасч байгаа тийм. Хэрвээ эдгээр үнэхээр одоо шинэ ингээд хүчиндэд хийх бол тийм. Хүчиндэд хийх бол тэр нэмэлт өөрчлөлтөөс гадна хасалтуудаа хийгээч. 20 3 дугаар бүлгийн 20 дугаар зүйлийн нэгд байгаа төлөв хөрөх дээд байгууллага. Энэ залуу болохоор Японы үндсүүд нь байдаг. Тэрийг хас. 2 дугаар хамгийн чухал энэ хулгайч урагчдыг үүрлүүлэхгүй гарах чинь үндсэн хуулийн 28 дугаар зүйлд байж байгаа улсын хурлын халдшгүй байдаг гэдэг ойлголт. Тэгэхээр альч парламентын засгалтай улсад тухайн ард түмний төлөөж орж исэн төлөөлөгч байгаа хувьд чуулганы танхимд хууль хэлэлцэхдээ үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэхдээ хариуцлага хүлээхгүй болохоос биш бусад тохиолдолд нь жирийн хэрэг шиг хариуцлага хүлээдэг болгоод төдгөлзүүлээ шалгуулдаг болгочих юм бол наадлуу чи ингэж их нь өр зээлэнд орсон өөрөө төлөхсөн газар нутгаа заргасан ураг шулгаачууд дахиж явахгүй байхгүй. Энийг янзлах хариуцлага асуудлыг өөртөө гэж нэвтрүүлгийн явцад төлөвлөж байгаа. Нөгөө өөрөөр бил ийм угаасаа хадчгүй байдлаар халахлагдсан урваа чулагчдын үүр болцсон байж нэмээд дахиад хянаж шалгалт болгоход авах юм бол наад чи бүрд ордон штэ. За хариуцлагатай холбоотой асуудлыг бас нэвтрүүлгийн явцад хөндлөн гэж төлөвлөж байна. За ингээд сарын цэцэг дараа аливаахаас асуултын хүрээнд та бүхэн байр суурь илэрхийлээрэй. Бид олон асуудлыг хөндөхийн тулд бас стратегтай хөндөе. За сарын цэцэг дараа үндсийн намын хувьд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ өөрчлөлтийг бол дэмжихгүй байгаа. Шинжилсэн хариулга хийх ёстой юм аа гэдэг энэ одоо үзэл бодол төр байгаа. Яагаад тэгж байгаа гэхээр үнэхээр өнөөдрийн энэ их хурл энэ парламентын судалтай энэ улс төрчид үнэхээр Монголын нийгэмд одоо энэ хуулийг хийх эрх зүйн одоо үндэс байхгүй. Ийм учраас өнөөдөр энэ үндсэн хуулийн ямар нэгэн заалт юмыг бол одоо ярих одоо бид нар шаардлагагүй. Яагаад гэвэл ард түмний санал асуулга гэдэг бол хамгийн одоо зөв зүйтэй байдаг. Энэ санал асуулгыг явуулж энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт шинжилсэн найруулгыг хийх нь бол хамгийн зөв зүйтэй юм а гэдэг дээр
байгаа. За. Батгүй дараа. За үзэгчд оройн төргий. За бид өнөөдөр ихтэй би нэг юм дээр үгдсэн дээр ярьчих. За бид нар бол одоо улс төрөөр Монгол улсыг удирддаг. За улс төр гэдэг бол одоо шинжлэх ухаан. Шинжлэх ухаан нь болохоор улс төр гэдэг бол одоо ёс суртахуун, эрх мэдэл, бүтээмж гур байдаг. Ёс суртахууныг бол одоо философийн айн эрх мэдлийг бол одоо төр нийгмийн байгууламжийн онол байж байгаа. Энэ бүтээмжийг бол улс төр эдийн засгийн ухаанууд гэж ингэж гаргаж байна. Энийг одоо бүтнээр нь ингэж авч үзжээж сая үндсэн хуульд бол одоо нэмэлт өөрчлөлт хийх ёстой. Гэтэл нэг нөгөө хуульд одоо энийг 92 оны үндсэн хуульд орхигдуулчихсан. Ёс суртахуун гэдэг юм чинь бол хамгийн нэгдүгээр философийн одоо үндсэн юм байж байгаа. Ёс суртахуунгүй хүн бол одоо шудраг байж чадахгүй. Тэгэхээр одоо энэ нийгэмд алдагдаад байгаа энэ шудраг ёс авилгал, хээл хахуул, ажилгүйдэл одоо ингээд одоо анархизм руу өгч байгаа энэ бүх юм чинь гол үндсэн юм байна. Инхээр одоо энэ ёс суртахууныг бол заавалчгүй одоо оруулах хэрэгтэй. Ёс суртахуун гэдэг бол хүн төрөлхтөн нийгмээрээ хамтран амьдрах үндсэн зарчим. Тэгээд шудраг ёсны тулгуур багна байдаг. Нийгмийн амьдралын бүх хүрээг хамардаг. Тийм учраас одоо энэ үндсэн хуулийн үндэ бол тодорхой хэмжээгээр одоо би энэ ч бичээд ирчихсэн байгаа. 17-гийн 2-т ингэж заагаад за ёс суртахуунтай байна гэдэг ингээд ёс суртахууны хууль гаргах ёстой. За энэ ёс суртахууны хуулийн дээр бол яг хөөхөр төрийн албан хаагчид олон нийт төрийн бус байгууллагын сонгуультнууд ард иргэд гэсэн ийм 3 бүлэгтэй одоо ёс суртахууны хууль гаргах хэрэгтэй. За энэний бол өдөөсөө нэг нь ёс үндэ болохоор үндсэн хуулинд бол ёс суртахууны зөрчил гаргасан хүн төрийн үндэр албан тушаал одоо төрийн гэдэг юм энийг бол хаах ирэхгүй гэж ингээд оруулчихна. Энэ бол одоо төрийн албан хаагчдад хамаарна, олон нийт төрийн бус байгууллагад нам тийм сонгуультнуудад хамаарна. За ард иргэдийн хувьд одоо яаж хамаарах вэ гэхээр ард иргэд одоо ёс суртахуунгүй загнаад бие биенийг доромжлол бариад гэдэг юм сантгэлцэн хохирол эднэргээд нэг юм бол эдийн засгийн холбоод одоо тэнцэн тодорхой хэмжээний төлбөр ялбарыг аваад ингээд явуучих гэсэн. Тэр түрүүчийн ярьж байгаа энэ юунтай холбоотой гэдэг ингэхээр ердөөсөө энэ одоо ёс суртахуун алдагдаад байгаагийн гол юм нь гэхээр сонгогдчихдаг. Тэгээ сонгогдчоод одоо ердөөсөө сонгогчтой мартаад 4 жил явцдаг. Хаа нэг очсон болоод ингээд одоо би төлөөд өчөөрөө гэдэг юм уу. Ийм учраас одоо ард түмний хяналт чухал. Энийг бол 2 жилээр хянах гэсэн ийм одоо санал оруулж ирж байгаа. Жишээлбэл ингэхээр би энэ дээр ингэж яагаад үзүүлчихье. За бусд асуудлыг бас одоохон хэлчих. Нэгэнтээ ингээд бид нэр одоо ингээд үндсэн хууль хэлцэж байгаа бол цогцоор нь авч хэлцэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр одоо ингээд нэг салангад юмнууд ингээд хэлцгээч чийдээс ойлгомжгүй гарсан үндсэн хуулийн үр дүн одоо бас тийм их шаардлага хангахад тийм сайн биш байгаа юм. Тийм учраас эрдээсээ ингээд хоёр сонгуулийн хооронд одоо жишээл 2020 он сонгуул явуулаад 2028 он сонгуул явуулна гэшээ тэгээд. Тэгэх юм бол 2024 оны сонгуулийн зардлаа хэмнээд 2 жилээр одоо итгэл үзүүлэх санал асуулга явуулчихна. Итгэл үзүүлнэ гэдэг юм бол үргэлжлээд ажиллана. Итгэл үзүүлэх гэх юм бол одоо дараагийн хүн бэлэн байна. Энэ бол яг үхээр одоо ингээд сонгуулийн пропорционал холимог тогтолцоогоор нийт дэвшигчтэй 1 2 3 4 гэдэг ингээд байр эзлүүлчихнэ. Тэгээд одоо өрсөлдөгчтэй одоо жагсаачихна. Тухайн одоо хурлын гишүүн итгэл үзүүлэхгүй ёс суртахууны зөрчил гаргаад ирэхэд бол дараагийнх нь нөхдөө бэлэн байна. Энэ бол одоо хоёрдугаарт одоо жагсан өөр одоо бусад улс төрийн намууд ч гэсэн одоо боломж олгож байгаа. За нийт дэвшиж ингэхдээ бол одоо санал асуудал хэрэгтэй одоохон тий. Энэ санал асуудал явуулахдаа нэр дэвшихгүй, сурчлагаа хийхгүй. Зүгээр л одоо энэ хүнд итгэл үзүүлэх үгүй юу гэдгийг л зохион байгуулалтаар улсын хэмжээнд ингээд явуучих юм бол нөгөө ард түмний чинь одоо хяналтгүй улсын их хурлын гишүүдийг иргэд татъя, хариуцлага тооцъё, ийм тэмгэх хүн байхгүй. Улсын их хурлын гишүүд ч гэсэн өөрсдөө одоо бас хариуцлагатай хэлсэн үгэндээ биелүүлдэг боломжтой юм байх боломжтой юм байна. За бид бас улсын их хурлын хариуцлагын механизмтай холбоотой асуудлыг нэвтрүүлгийн явцад бас хүндгээр төлөвлөж байгаа. За одоо дэлгэцэн дэх бас цахим хаяг болон шууд утсаар дамжуулж Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үзэгч сонсогчдоос санал авч байгаа. Ингээд энэ саналын явцаас товч танилцуулъя. Студид сэтгүүлч Улсын сайхан ажиллаж байна. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлгийг Монголын үндэсний олон нийтийн телевизийн захим хаягаар үзэгчдэд шууд дамжуулж байгаа. За үзэгчд
саналаа илэрхийлж байна. Тэгэхээр мөн та бүхний саналыг 70 12 84 67 гэсэн утсан дээр мөн үзэгчдийнхээ саналыг авч байгаа. За тэгэхээр өнөөдрийн яг үзэж байгаа үзэгчид бол одоо үндсэн хуулийг өөрчлөх нь зүйтэй, харин ард иргэдийн санал асуулгыг тийм ээ иргэдийнхээ дуу хоолойг сонсох нь их чухлаа гэдгийг бол хэлж байна. За утсан дээр бол бас үндсэн хуулийн одоо өөрчлөлттэй холбоотой мэдээллүүд хөдөө орон нутагт бол бага байна. Тэгэхээр үндсэн хуулийн талаар хөдөө орон нутагт ямар ч мэдээлэл байхгүй байгаа учраас баг сумын дарга нарт мэдээлэл одоо сайн түлхүү өгмөр байна гэдгийг бол манай утсан дээр шууд утсан дээр холбогдож байгаа үзэгчид хэлж байна. За мөн давхар дээл, байгалийн баялаг, за нутгийн удирдлагын тогтцолцоон дээр бас ард иргэдийнхаа саналыг түлхүү аваач. За мөн гишүүдийн тоог 108 ягаад 108 болгож байгаа юм бэ? 108 болох нь зөв үү? Энэ дээр бас үзэгчид бас нэлээд эсрэг байр суурьтай байна. За баярлалаа. За ингээд бас нэвтрүүлгийн явцад үзэгч сонсогчдын саналыг дахин танилцуулах боломжтой. За дараагийн асуудлыг үргэлжлүүлж хүндий. За сая бас зарим оролцогчийн хувьд ч хүндэж байгаа нэр нь улсын хурлын болон улсын хурлын гишүүдэд хүлээлгэх хариуцлагын механизмыг одоо тодорхой болох, оновчтой болгохтой холбоотой асуудал яригдж байгаа. За улсын хурлын одоо гишүүд хэлэлцүүлгийн явцад бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд бас тодорхой санал тусгая гэдэг асуудлыг ч одоо тайлбарлаж байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн хууль зөрчсөн гэдгийг нь үндсэн хуулийн цэц тогтоосон нөхцөлд улсын хурал бас гишүүнийг эгүүлэн татах асуудлыг тодорхой одоо босгоны үндсэн дээр тодорхой гишүүдийн саналын үндсэн дээр бас шийдвэрлэдэг байх саналыг гаргаж байгаа. За одоогоор төсөл тодорхой санал байхгүй. За гэхдээ улсын хуралд гарсан намын зөвлөлийн хувьд одоо албан ёсоор бас байр суурь хэвлэл мэдээллээр дамжуулж илэрхийлсэн. За ер нь бол гишүүнийг эгүүлэн татахтай холбоотой механизмыг илүү тодорхой болгож төсөл тусах шаардлагатай гэдэг байр суурь илэрхийлээд байгаа. Тэгэхээр энэ асуудлыг зайлшгүй үндсэн хуулийн төвшөнд одоо авч үзэж нэмж одоо шинээр заалт тусгах шинэ механизм бүрдүүлэх шаардлага байна уу? Аль эсвэл одоогийн үндсэн хуулийн одоо хүрээнд зохицуулалтын хүрээнд асуудлыг шийдэж байх боломжтой гэж үзэж байна уу? За ингээд төлөөллүүдээ сонсъё. За өнгө сайхан үйлч. За энэ 6 сарын 6-нд өргөн баригдсан одоо төслөөр бол улсын хурлын болон улсын хурлын гишүүний хариуцлагыг дээшлүүлэх 10-аад ийм чухал зохицуулалт орж ирсэн байгаа. За энэ нь бол жишээлбэл одоо улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүний албан тушаалын хавсрын ажилтныг хязгаарлаад эрдэнэ ярианы хэлгээр нөгөө давхар дээл гэдгийг одоо парламентын тогтолцоотой улсын онцлог 76 гишүүнтэй давжаа парламентын онцлог тохируулаад ерөнхий сайд болон 4 хүртэл сайд бол засгийн газрын улсын хурлын гишүүн байж болохоор зохицуулалт орсон нь өөрөө тухайн гишүүний одоо ажлыг илүү хариуцлагатай хэрэгжүүлэх нөгөө талаар одоо засгийн газар улсын хурл хоёрын хоорондын зааг ялгааг хэтэрхий бүдгэрхээс сэргийлж байгаа ийм нэг чухал зохицуулалт байгаа. За хоёрдугаарт улсын төсөв байна. Жишээ нь улсын хурл улсын төсвийг батлагтаа одоо сангийн яамнаас нарийн тооцоолж боловсруулсан тэр төсвийн төслийг оронгоор нь өөрчилдөг, өөрийнхөө тойрог руу тооцоо судалгаагүйгээр маш их мөнгө татдаг. Энэний үр дүнд бол хөгжлийн төсөв биш, нэлээд үрлэгэн эргээд бас тухайн нийгмийн эдийн засгийн асуудлыг шийдэх чадваргүй байдлаар ингэж батлагдаж ирсэн. Энийг шийдвэрлэх зорилгоор тооцоо судалгаатай өргөн барьсан тэр төсвийн төслийг өөрчлөхөөр бол заавал урьдчилж засгийн газраас зөвшөөрөл авч ээж өөрчлөнө гэдэг. Тэр зарчим бол тусаж ирснээр төсвийн асуудал дээр улсын хурл илүү хариуцлагатай болох юм зохицуулалт орж ирж байгаа. За мөн улсын хурлыг тараах механизмыг илүү тодорхой болгож өгч байгаа. Тэгэхээр парламентын тогтолцоотой улсын парламент гэдэг бол нэг гол үүрэг нь тэр гүйцэтгэх эрх мэдлийг байгуулах, ерөнхий сайдыг томилох. Тэгээ ерөнхий сайдлыг тодорхой хугацааны дотор томилж чадахгүй бол одоо улсын хурл тарна. Эсвэл ерөнхий сайдд одоо итгэл үзүүлж ажлыг нь явуулж бодлогыг нь баталж өгөхгүй ээжээж одоо огцруулахгүй байгаад байдаг. Энэ байдлыг хаглах зорилгоор ерөнхий сайд өөрт нь итгэл үзүүлэх саналыг оруулах юм бол тэрийг дэмжээгүй бол ерөнхий сайдыг огцорсон тооцоод 30 хоногийн дотор шинэ ерөнхий сайдыг томилно, тэгж чадахгүй бол улсын хурл тарнаач гэдэг юм уу тийм. За мөн одоо улсын хурлын сонгуультай холбоотой жишээлбэл улсын хурлын сонгуульд болохоос 1 жилийн дотор сонгуулийн хуулийг өөрчлөхийг хориглож өгч байгаа. Өөрөөр хэлбэл 16 онд яасан гэхээр сонгууль болохоос 2 сарын өмнө сонгуулийн хуулийг оронгоор нь өөрчилчихсэн. Энэ бол маш хариуцлагагүй үйл явдал. Тэгэхээр улс төрийн намууд, нэр дэвшигчид, одоо улс төрчдөд бол тэр урьдчилан тогтоосон тэр дүрмийн дагуу сонгуульд өрсөлдөх боломжийг нь удаа дараа ингэж сонгуулийн өмнө өөрчилдөг. Энийг зогсоох зорилгоор 1 жилийн дотор сонгууль болохоос өмнө сонгуулийн хуулийг өөрчлөхгүй байна гэж байгаа нь энэ талын хариуцлагыг дээшлүүлж байгаа. За мөн улсын хурлын чуулганы хуралдах хугацааг бол одоо яг 92 оны үндсэн хууль руу нь буцааж байгаа. Өөрөөр хэлбэл 2000 онд бол өөрчлөлт оруулаад улсын хурлын
ээлжид чуулган хагас жил тутам 50-аас доошгүй ажлын өдөр хуралдана гэдэг өөрчлөлт орсон. Энэ дээр нэлээд шүүмжил гарсныг хүлээж аваад 75 болгож одоо өсгөж оруулж байгаа. За мөн хуулийг бас 2000 оны тэр дордохын 7 гэж ордог нэрлэгддэг өөрчлөлтийн нэг асуудал нь юу вэ гэхээр хуулийг ерөнхийдөө 20 орчим хүн батлах боломжтой болсон. Энийг болж 39-с доошгүй гишүүдийн саналаар хуулийг эцэслэн батлах ийм зохицуултууд болол орж байгаа. Ийм олон одоо улсын их хурлын болон гишүүний хариуцлагыг дээшлүүлсэн зохицуулт орсон. За мөн хэлэлцүүлгийн явцад бол улсын их хурлын гишүүнийг игүүлэн татах энэ зохицуултыг найривчилсан маш тодорхой юм зохицуултууд бол нэлээд судалгаа үндэслэлтэйгээр ажлын хэсэгтэр хилцэгдээд дэмжигдсэн явж байгаа. За төр судлаач. За улсын их хурлын гишүүн буюу те парламентын гишүүнийг игүүлэн татах асуудал бол эргээд бас шинэ асуудал биш. За өмнөх хэлэлцүүлэг дээр би санаж байна. Инх хоёргоос дурджсэн те Сангин Данцангуй 1957 онд бичсэн үндсэн хууль гэсэн сурах хүчиг. За миний ч гэсэн би 10 жилдээ те 7 дугаар ангид бүгд найрамд Монгол улсын үндсэн хууль гээд чимэд өгшин редакторсан бас сурах хүчийг бас сайн санаж байна. Тэрэнд бол тухайн үе одоо ардын их хурлын депутатуудыг одоо игүүлэн татах асуудал бол маш тодорхой бол зохицуулсан байсан. За одоо мөрдөж байгаа үндсэн хуулийн 29-р зүйлийн 3-т бол угаасаа ганцхан үндслэл байгаа игүүлэн татах. Энэ бол хэрвээ улсын их хурлын гишүүн нь гэмт хэрэг үйлдсэн нь шүүхээр тогтоогдсон бол улсын их хурлаас бол шийдвэр бол игүүлэн татгаар байгаа. Энэ процессын харин энэ үе шатын өмнө харин гэмт хэрэгт одоо холбогдсон эсэх асуудал нь одоо улсын их хурлын одоо чуулганаар хилцэгдээд шийдвэрлэл харин бүрийн эрхээс нь төтгөлзүүлэхээр байгаа. Тийм учраас энэ асуудлыг ч гэсэн ерөнхийдөө заавал одоо үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт одоо оруулахгүйгээр бас зохицуулах боломжтой. Яг гэвэл угаасаа тэр 29-р зүйлийн 1-2-д бол бас заасан байгаа. Нөгөө давхар дээлийн асуудал уу нөгөө хуулиар тогтоосон үүрэгт ажиллаас нь өөр одоо ажил албан тушаал хавсарч болохгүй. Хоёрдугаар тэр халдшгүй байдлын асуудлыг бол бас хуулиар зохицуулна гэдэг. Өөрөөр хэл хуулиар зохицуулах одоо боломжтой зүйлийг заавал ингэж оруулах одоо шаардлагагүй. Харин илүү одоо нөгөө хариуцлагын тогтолцоог тэр тогтолцоо механизма олон боловсронгуй болгож одоо гүнзгийрүүлсэн байдлаар наривчилсан байдлаар зохицуулъя гэвэл нөгөө органик хууль буюу тэ үндсэн хуулийнхаа энэ зүйл залтын дагуу одоо шинээр хууль баталж тэ саяны асуудлуудыг саяны мөнх сайхан докторийн одоо тайлбарлаж таниулсан асуудлуудыг бол бүрэн зохицуулах боломжтой. За цэрэнд орж. За энэ улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах хууль бол одоо жишээлбэл сая энэ судлаач хэлж байгаагаар одоо нэг намын тогтолцоот ардын их хурлын тэр үеийн бас нэг тэр юм дээр бол бид тэр хуулийг бид нар маш сайн өөрчлөхгүй болохгүй. Яагаад тэгэхээр одоо болохоор нэг сонгуул 5 6 доотлон 5 6 нэр дэвших 5 6 намаас орж ирж байгаа шин. Гэтэл эргүүлэн татах гэхээр нэг хоёр намын нөхдүүд нэг хэдэн нөхдүүдтэй ярьж байгаа л өө наадгаж эргүүлэн татах гарын өсцөглөл чи энийг нэг ингээд өгөх юм бол наад улсын их хурл чи өөрөө тэнцвэргүй тогтворгүй болчихно. Энэ бол ерөөсөө хамгийн энгийн зүйл шүү дээ. Маш ойрхон санал авсан нэг хүн жишээлбэл бид хоёр сонгуул нэр дэвшээд одоо 15 хүнээр та ялчлаа би үлдсэн санал дээр нь байлаа гэхэд эргүүлээд бид над дээр чинь одоо эргүүлээд өөртөө санал өгсөн хүмүүсийг гар үр цуглуулаа ороход наа чи эргэл бас л нэг эргэ бодгол асуудал болох байхгүй. Гэхдээ боломжгүй зүйл гэж хэлэхгүй л дээ одоо энэ олон судлаач эрдэмтэн докторын хүмүүс байгаа юм чинь одоо энэ хүмүүс өөрсдөө тэр сул талыг л маш сайн харахгүй бол магадгүй их хурл чинь өөрөө харин зүгээр нэг 14 хоногт сард нэг гишүүнээ одоо солиод эргүүлэн татаад оронд нэг юм ингээд бүр ингээд сонгуулийн 4 жил болж хувирах юм бол их хэмжиг сэдв болох байхгүй. Эвэл тэгж харж. За Нямбатар гэж. За энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 3 ийм үндсэн урайтай төсөл хэлэлцүүлж байгаа. Нэгт нь хяналт, хоёрт нь тэнцэл, за гуравт нь хариуцлага гэсэн ийм 3 одоо ийм үндсэн урайтайгаар энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг явуулж байгаа. Зөвхөн их олон хүмүүс сая өмнө нь үг хэлэхдээ бас юу яаж юм л да үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг нэмэлт өөрчлөлт биш шинжилэн найруулга агуулгаар хийх ёстой.
ард нийтээрээ санал асуулга явуулах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр би эхний тухайд нь хэлье зүгээр үндсөөлөлд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар 2 дугаар хэлэлцүүлгийн дараа ард нийтийн санал асуулга явуулах хэсгийг их хурл өөрөө шийдэх гуйлтай байгаа. Тэгэхээр 2 дугаар хэлэлцүүлэг хийгдээг байгаа. Хийгдээд энэ асуудал эцэлэгдэх баг. Өнөөдөр бид нар үндсэн хуулийн нэг цөөхөн хэдэн заалт ялангуяа 2000 оны дордтуулсан 7 өөрчлөлтийг л эргүүлж одоо сэргээн тогтоох зөв голдролт нь оруулах юм цөөхөн асуудлаар л нэмэлт өөрчлөлт оруулахад ингэж их талцаж улс төрчиж байгаа улсууд өнөөдөр Монгол улсын шинэ үндсэн хуулийг шинээр шинжилсэн найруулгын нэгвэл энэ нэлээд тийм том асуудал үүсэх баг. Бараг гудамжаас дийлэх хэрэг асуудал үүсэх баг. Тэгэхээр хин нь энд ашигтай хин одоо ийм байдал хинд ашигтай юм бэ гэдгийг бид нар бодох хэрэгтэй. Бид аль болох төр доктортой төвшин цаашаа энэ эдийн засгаа бие даасан хараа тус болох энэ чиглэл рүү л явах хэрэгтэй. Тийм учраас энэ сая үндсэн хуулийн өөрчлөлтөөр хэд хэдэн тодорхой өөрчлөлтүүд орж ирж байгаа. Их хурлын гишүүдийг хариуцлагажуулъя. Илүү олон өдрөөр хуралдуулъя, дан дээлтэй болгоё. Төсөвт хамаагүй гар хүрдгийг болиулъя гэдэг. Тэгэхээр энэ бол өөрөө хариуцлагын хамгийн тод хэлбэр. Сая бас цэрэнд орж эмзэглэж явах шиг байна. Магадгүй нэг их хурлд олон болсон нам эвслийн бүлэг цөөнхөө бүгдийн үндсэн хууль зөрчсөн гэдэг үндслээр л эргүүлэн татаад байхыг гэдэг. Тэгэхээр бид нар энийг бас нөгөө талаас нь ярьсан. Өнөөдөр дөнгөж олон болсон нам эвсэл цөөнхөө хүчгүүдүүлж эргүүлэн татаад төрийг хүчгүүдүүлэх үү? Нөгөө их хурлын гишүүний иммунитет гэдэг зүйлийг бүр алга болгочихгүй гэдэг үүднээсээ нэгдүгээр цэцгийн дүгнэлт гарах хэрэгтэй. Хоёрдугаар цэцгийн дүгнэлтийг үндэслэж нийт гишүүдийн 3-2-оор энэ асуудлыг шийдэжээ. Жишээлбэл 4 жил их хурлын чуулганд суудгүй гишүүн яах ёстой. Хоёр гэвэл Монгол улсын үндсэн хуулийн 1-ийн 2 дээр нэг 6 зарчим байдаг шүү дээ. Хууль дээдлэг, шудраг ёсны, ардчилсан ёсны үндэсний ийм нэгдлийг хангах гэдэг. Энэ зарчмуудыг зөрчсөн тохиолдолд энэ бол үндсэн хуулийн зөрчил болж таарна. Энэ тохиолдолд цэцгийн шийдвэр гарлаа түүнийг их хурл авч хэлцээд шийдэх ёстой гэж үзэж байгаа. Зөвхөн үндсэн хуулийг энэ нэмэлт өөрчлөлтийг урайлж, манлайлж эсэргүүцэж байгаа юм бол намрын энхөө хэрэг гэж юм. 2000 онд өөрөө үндсэн хуулийн 7 өөрчлөлтийг 4 цагийн дотор хийсэн шүү дээ. Одоо энэ бол архивтай, баримттай, нотлогоотой. Өнөөдрийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг 2 жил ярьж байгаа. Бүх засаг захиргааны бүх нэгжүүдээр орж хилцүүлж. Бид өнөөдөр төрийг тогтвортой байлгая, эдийн засгийг тогтвортой өсөлтийг хангая, сонгож байгаа, томилгож байгаа хүмүүсийг хариуцлагатай болгоё л гэдэг ийм өөрчлөлтийн тухай ярьж байгаа. Үндсэн хуулинд бид нар нэмэлт өөрчлөлтөөр 108 болох тухай нэгч одоо санал оруулж ирээгүй. Энэ бол их хурлын гишүүдийн тоо 76 4 жилээрээ бай нөгөө өөрийнхөө үндсэн жижиг орон нутгийн төлөөллийг хангасан мандатын зарчмаа хадгалъя л гэж байна. Тэгэхээр энийг ингэж говьуулж, дүүүүлэх эсвэл энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хилцэх үед магадгүй эх оны сонгуульд таалагдах улс төр хий гэж байгаа маш их олон хүмүүс байх шиг байна. Тэгэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг бол улс төр хийдэг сэдв биш ээ. Энэ бол олон нийтийн зөвшөлтсөл энийг хангадаг л зүйл байх ёстой гэж би бодож байна. За баярлалаа. За хонгор. Улсын хурлын гишүүнтэй хариуцлага тооцохын тулд ер нь цаашид улсын хурлын гишүүдийн тоо хэд байх вэ гэдэг дээр одоо саналууд явж байна л да. 108 гэдэг тоо сүүлийн үед нэлээд төлхөө дурдж байна. Тэгэхээр 92 онд үндсэн хуулийг батлахад Монгол улсын хүн ам 2.3 сая байсан. Одоо бол 3.3 сая болсон байна. Одоо энэ нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэг явж байгаа. Тэр өөрөөр хэлбэл Монгол улсын хүн ам ойролцоогоор 43% өссөн байна. Үүнтэй адилхан би 76 гишүүнийг бас 43%-аар өссөн чинь 108 тоо гарчлаа. Тэгээ ер нь хүн амынхаа өсөлтийг дагаад бас энэ их хурлын парламентын гишүүдийн тоо бол 108 байх нь боломжтой байна. Ер нь үндсэлтэй байна гэсэн тийм нэгдүгээр ойлголт төрсөн. За хоёрдугаар их хурлын гишүүнийг эвгүүлэн татуулах асуудал гэдэг ярьтай. Энэ их хурлын гишүүд чинь бол бүх ард түмний элч гэж үндсэн хуулийн заасан байгаа шүү дээ. Нийтийн төлөө, нийт иргэдийнхэн тэгээд улс орны эрх ашигыг одоо эрхэмлэнэ гэдэг. Тэгээ үнэхээр их хурлын гишүүн бүр тодорхой хууль зөрчсөн бол үндсэн хуулийн сая дуржин үндсэн хуулийн цэцэд иргэд мэдээлэл өгөөд тэгээд тэрийг одоо нотлуулаад тэгээд их хурлын энэ механизмыг ажиллуулад явах хэрэгтэй. Хоёрдугаарх нь их хурлын гишүүд одоо ёс зүйгөө байна. Сая бас дурдж байна.
4 жил юу ч хийхгүй, ямар ч хууль одоо тий санаачилдгүй, хувь нэмрээ оруулдгүй. Тэгэл буг царайлаа сууж идэг. Тийм хүмүүстэй бид нар яаж хариуцлага тооцсон? Хууль зөрчихгүй. Тэгсэн мөртлөө бөглөөс олоо сууж идэг. Ийм хүмүүстэй бид нар бол механизм бас сууж өгөх хэрэгтэй. Одоо иргэдийн оролцоотойгоор татуулах тэр механизм тусгаж өгөхгүй бол тэгэл 5 жилээр юм уу 6 жилээр аашлагал хатчихдаг. Хоёрдугаарт нь энэ их хурлын гишүүдийн бас ингээд юуг харахад бол зарим нь бол хөрөнгө мөнгөтэй дандаа явцсан эдийн засгийн сонирхолтойгоор бол тэр их хурл яваад орсон. Тэгээд ер нь бол 4 жилийн одоо энэ үйл ажиллагааных нь яг юугаар нь харагдаж дүр зургаар нь улсын эрх ашигын төлөө шийдвэр гаргахад конот ордог. Ялангуяа их хурлын тэр чуулган тахимд ноцтой одоо тэр чухал одоо шийдвэр гаргахдаа тухайн гишүүн одоо нийтийн эрх ашигын төлөө дарж гинүү эсрэг нэг дээр бол ерөөсөө тэр нь одоо юу гэдгийг хэрвээ хүмүүс харж байгаа за энэ ерөөсөө нийтийнхэн иргэдийн олонхоор бол тэрийг бол эгүүлэн татах тэр механизм бас зоож өгөх. Тэгжээж гишүүнийг шахахгүй бол тэнд очиж хадагдчихдаг. Тэгэл ерөөсөө бараг насаараа тэнд шигдчихдэг. Эсвэл одоо хуулийн хариуцлагаас зутаадаг. Тэгээд ерөөсөө дандаа нэг тийм муу мухай юмнил одоо юун дээр болчихно л да. Хоёрдугаар нь бас нэг юм би хэлмээр. Сонгуулийн тогтолцоо. Одоо сонгуулийн тогтолцоотой их хурлын гишүүний хариуцлагыг тооцоход бол зайлшгүй одоо харилцсан хоорондоо уялдаатай. Энэ одоо хэрвээ листер байх юм бол зарим одоо гишүүд бол тэгээд одоо гишүүн болоод ерөөсөө автоматар юу ч хийдүү. Тэгэл одоо нөгөө тэгээ эрх тархыг идлээл яваад байна. Тийм учраас энэ дээр одоо олон хувилбар байна. Хэрвээ одоо ухаан санаагаа уралдуулах юм бол ер нь амьдрал мэддэг, ард түмний амьдралыг мэддэг. Дор хаяжтай энэ сум дүүргийн төвшөнд ажиллажсэн, аймаг нийслэлээр ажилласан тийм төлөөлөгч нарыг бас их хурлын гишүүн болохгүй газаргүй шүү дээ. Шууд ерөөсөө каранаар очиод лифтер тэгэл их хурлын синтез суучдаг. Юугаач мэдэхгүй. Эхний 2 жил бараг хил ам орох гэж одоо ухаан санаагаа уншиж байгаа юм ч орго ойлгогдчих ч юм уу. Тэгээ энийг бол хаалах хэрэгтэй. Одоо бол бидний Монгол улсын хөгжил цаашаа бол энэ өнгөрсөн 28 жил шиг явж ирэхгүй. Бид нар бараг зарим шийдвэрийг бол маш хурдан цаг хугацаатай оролдож 10-20 бараг цагаар хэмждэг баг. Тийм үед дэр манай гишүүд өндөө бол их хурлын гишүүд олгодож байгаа. За манай оролцогчд бас цагийн баримжаагаа За их хурлын гишүүнтэй хариуцлага тооцох асуудал бол зөв. Их хурлын гишүүний хийх үндсэн ажил бол хууль батлах, хууль санаачлах. Нийгэмд одоо хүчин төгөлдөр байгаа хуулиудад юу нь болохгүй байгаа, яг нийгэмдэр хөрсөн дээр юу нь буухгүй байгаа юм тийм ээ. Энийг судлаад гаргах. Одоо жишээлбэл эрүүл мэндийн даатгалын тухай хуулиас ахуулаад одоо хэцүү хуулиуд бол зөндөө байна. За тэгэхэд хит одоо их хурлын гишүүнийг хариуцлага тооцноо, их хурлыг тараана гэд үндсэн хуулиндээ оруулчих юм бол энэ их хурлын манд дархлаа яах вэ? Одоо хин дуртаанд хараадаг болчих юм бол яах вэ те? Одоо хин нэгэн их хурлын гишүүнийг гэмт хэрэгт холбогдуулаад олон нийтийн сошиал сүлжээгээр ингэж одоо янз янзын байдлаар мэдээлэл худлаа үнэн мэдээлэл тарааж байгаа тэр хүнийг татаад идэг бол яах юм бэ? Их хурлын гишүүн өөрөө дархлаатай байх ёстой. Их хурлын гишүүн өөрөө эрх мэдэлтэй хамгаалттай төрийн хамгаалтанд байж энэ хуулинд өөрчлөлт оруулах ёстой гэж бодож байгаа би. Ер нь бол их хурлын гишүүдийн тоо бол одоо нэмэгдэх ёстой л. Одоо түрүүн хонгор төлөөлөгч хэлж 92 онд хэдэн хүн амтай байсан. Одоо хэдэн хүн амтай болж байна. Дээр нь нэг их хурлын гишүүнд оногдох эрх мэдлийг тооцож үзэх ёстой байхгүй. Түрүүн бас судлаач нар гэж 20 хүн хууль батлаад байна гэж. Тэгвэл 76 хүнд нөлөөлөх 108 хүнд нөлөөлөх ямар нөлөө байх вэ? Тийм ээ. Энийг бас бодолцох ёстой. Ер нь бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийснээр энэ санаачилсан гишүүдийн үндсэн гол зорилго бол нийгэм шударга шиг тогтоох. Баялагын одоо тэр хэдэн гэр бүл Монгол улсын баялагийг зарцуулаад эрх мэдээд байгааг болиулах ийм л үндсэн чиглэл шүү дээ. Тэрнээс одоо бүх юмыг үндсэн хуулинд суулгаад те одоо нэг их хурлын гишүүнийг одоо баг хаана хоол идэх үү яах вэ гэдгийг суулгаж явахаас илүү энэ нийгэмд эрхтгийгч байдал шударга шиг л тогтоох зорилттой нэмэлт өөрчлөлт орж байгаа. За тэгэхээр би бол энэ яг зөвхөн энэ эсэргүүцээч ч юм уу тэгээд байгаа юм биш. Яг зөвхөн энэ амьдрал нэлээд гүн гүнзгий маш ихэнхийн таньдаг өөрөө тууж өнгөрүүлсэн. Тийм учраас тийм санаа зовоод тэгээд байгаа. Уг нь миний хэлээд байгаа гарцал чинь одоо энэ ирэх барьж байгаа 2016 онд эднийг дөнгөж авангууд би одоо лайв стрим хийгээд инх бодод маш их сануулж ирсэн. Тэр 40 дон гэсэн гаруй хэсэг зурцсан байж байгаа өөрчлөлтөө яаралтай гэд бити ерөнхийлөгчийн сонгуулийг явуулаач. Ингээд сонгодог парламент руу хурдан орооч гэж зөндөө үрээсэн. Ойлгоогүй. Өөдөө ерөнхийлөгч болъё гэсэн тоглоомдороо арчигдсан. За одоо эдгээр сонгуульд өгчингууд өөр юм байхгүй учраас аргагүй шахагдаад
Яг тодорхой хэлсэн бол үнэхээр энийг өөрчилж болно гэсэн үнэмшилтэй байгаа. Тодорхой хэмжээний гадны зөөлөн бодлогын зохицуулт байгаа. Тэрийг бол тэртээ түүх харуулчихна. Тэгэхээр эндээс би юу хүсээд байна гэхээр 92-ын үндсэн хуульд тэртээ тэргүй үндсэн хууль нь гар хүрэх 2 заалт нь байгаа байхгүй да. Нэг нь ард түмнээсээ асууж иж хүрэх. Тэгээ би тэр хуулийг хэлээд байгаа. Битгий түүхэн зүйлд нь ял үрээч. Сая Нямбатар гишүү хэлж байна. Дордуулсан 7 гэж. Тэр бол дордуулсан биш, дутууд болцсон. Хэрвээ тэгэхэд бид нар өнөөдөр шиг ойлгодог байсан бол ингэж ужигртал 20 жил ужигртал тэгээд дутуу хийхгүйгээр тэгэхэд нэг бүсэн тэр парламентын биш ерөнхийлөгчийн засгалтай байсан тэр гажгийг ерөнхийлөгчтэй бүр дахиж ерөнхийлөгч байхгүй болгоод тэгээд их хурлынхаа тэр одоо тоог нь одоо эдийн яриад байгаа зарим юмнууд нь үнэхээр зөв байхгүй да. Парламент чи өөрөө цэвэр намын засгалтай. Нам нь өөрөө гүйц засгаад доцоосоо төрүүлээд тэгээд ерөнхий сайд нь огцох юм бол парламент нь тараад явцдаг гэдэг тэр сонгодог юм дуугаа 99 оны 2000 оны өөрчлөлтөөр орчих байсан чи алдаад явцсан. Дараа нь эргээд ингээ 20 жилийн дараа харахаараа ерөөсөө парламентын 4 жилийн сонгуулийн мөчлөгтөө. Тэгээд энэ намын дарангуулалтаа хуучин коммунизмыг бид нар юу гэж үзий яддаг гэсэн нэг нам дарангуул тогтоод гэсэн чинь эргээ харсан чинь парламент маань өөрөө Япондоч тэр Германдоч тэр сонгодог хөгжөлтэй улсуудаа үнэхээр намл шийддэг болчихж байгаа. Тэгээ тийм болцсон учраас би одоо бол шинэ цэвэр өөрөө эндээсээ болооч ард түмнээс асууж байгаа шийдвэрчээ гэдэг байгаа. Тийм учраас нөгөө нэгэнт энэ маань өөрөө миний итгэл үнэмшлийн хувьд бол болохгүй болсон юм гэдэг дээр нөгөө ард түмнээс асуух хувилбарыг ерөөсөө ярихгүй байчаад Лүндэ Жансангийн 2010 оны хуулийг барьчаад тэр хууль нь өөрөө бурхны зарлиг юм шиг тэрэнд тааруулаад нэмэлт өөрчлөлт хийх юм шиг ингэж гүдэрж дайраад байгаа. Ерөөсөө тэгээд би ихэнх таньдаг хүмүүстэй ингээд сүүлийн 10 хэдэн жил ярьж байгаа харахаар нэг ийм сэтгэлгээ байдэ. 3 парламент дараалж хилцэгдсэн одоо шийдэхгүй хинч чадахгүй дахиж 60-таа бүрдэхгүй ингээд эн чинь дандаа нөгөө тухайн ирэх барьж байгаа их хурлын гишүүний өөрийнх нь сэтгэхүйн өнцгөөс харж байгаа үйлдэл байгаад байгаа болохоос нэг ч их хурлын гишүүн үгүй тийм биш юм байна. Би энийг өөрчлөх ёстой биш. Би ухаантай чадaltaй бурханд гэгэнтэй хүн байж болно. Гэхдээ ард түмэндээ өгье тэр Монтескийн дагуу Джон Локийн дагуу ард түмэндээ өгье. Мөн үү тэр Жан Жак Руссогийн дагуу тэр нийгмийн хуулийн дагуулад ард түмэнд өөрөө шийдэг гэж хинч хэлж зүрхлэхгүй байгаад байгаа байхгүй. Тэгэхээр дахиад хэлэхэд 2000 оны дордуулсан 7 гэж нэрлээд байгаа чинь бол дутууд болцсон. Энэ дээр бид нар биш үү? Ерөөсөө анзаараагүй гэж 92 оны үндсэн хуулиар парламентын биш зэрэмдэг ерөнхийлөгчийн засгад авцсан баг вандын ган болдыг 7 удаа буцаадгаас харагдсан байхгүй юу? Би өөрөө тэгэхэд зөвлөхгээ сууж исэн хүн. Ган болдыг дэвшүүлээд орно. Үндсэн хуулиараа олонх болсон нам эвсэл ерөнхий сайдаа томилно гэд тэгэд ерөнхийлөгч мэдүүлэхээр ерөнхийлөгч чуулганд орж иж уншдаг байхгүй юу? Тэрэн дээр нь санж баяр баг ванд хоёр тоглоод өгчгөр нь баг вандыг гарын бушгаад бид нар оруулж иж тэр хүний ган болдын нэрийг уншуулж чадахгүй байгаа байхгүй юу? Тэгсэр угаа сүулдэ аргагүй ихэн дээрээс хэрвээ тэрийг тэгж засаагүй дутуудуулж орхиогүй ерөөсөө ерөнхийлөгч гэдэг институтыг байхгүй болгоцсон байсан бол харин парламент засаг төлөвшчихсэн. Одоо 20 жил эргээ харахаар үгүй юм байна. Парламентын засаг чи өөрөө намын дарангуулыг тогтоод юм байна. Монгол улсын өнөөдрийн засаглалын хямралын үндэс нь бол өөрөө улсын хурал гэдэг нэртэй нам хүнээ дэвшүүлчихэд ард түмэн сонгодоггүй намын дэвшүүлсэн үнийг хүн хүчээр очиж гар усрахаас өөр агахгүй ард түмнээр сонгуулдаг. Тэгээд тэр гарч ирсэн өнөө одоо эдгээр ингээд бас марцсан юм яриад байгаа. Парламент засгийн үндсэн жишгчин би баярхуу одоо би 2020 оны сонгуульд Нямбатын хэлдгээр би өргөн Монгол нам байгуулаад ороод 40 суудлаа авдаа. Тэгээ би ерөнхий сайд болно. Тэгээ дараа нь би ерөнхий сайдаа огцроход надтай хамт орсон 40 хүн маань цуг огцорч байгаа гэсэн учраас тухайн их хурл тарах ёстой байхгүй да. Хэрв хийвэл тэгж хийгээч л тэгээд байгаа шүү дээ. Тэгээд тэр их хурлын гишүүний халдшгүй байдлаа зөвхөн үзэл бодлоо илэрхийлэх үед нь л тэр МҮОНРТ үүсэх ёстой болохоос биш бусад бүх улсын соёлтой улсуудын парламент чинь зүгээр жирийн иргэний эрх зүгээр явж байгаа. Түдгэлзээ шалгуулна. Энэ хүнийг хэлээд байгаа шиг ингээд өөрсөлдөгч нь ингэн тэгнэ гэвэл тэрэнд нь таарсан зөрсөн тэр эрүүгийн хариуцлага элдвийн хуулиар нь зохицуул орган хуулиар зохицуулал болоо гэхгүй да. Гол нь үндсэн хуулиндээ тэр 28-ын 2-т байгаа улсын их хурлын гишүүний халдшгүй байдлыг хуулиар хамгаална гэснийг болоод улсын их хурлын гишүүний халдшгүй байдал гэдэг нь чуулганы тахимд хууль хэлцэх үедээ тэрнийхээ төлөө хариуцлага хүлээхгүй томьёолоо болоо. Тэгээ тэр 3 дугаар залтыг бүр устдаг. Юу болтой гэж их хурлын 76 гишүүн нэгийг дундаасаа сугалж өгье. Сая та нар тэр жидүүгийн прокурор хэрэг үүсгэсэн байж байгаа тавыг аваад үлдсэн. Тэрний үеийнхээр нөгөө Нямдорж хийсэн халдшгүй байдлын тухай хууль гэдэг нь Нямдорж өөрөө их хурлын дараагүй багтаа тэгж ярил Монгол улсын энэ хагас зэрэмдэг парламент жүргшийн засаглал байсныг их хурлын дарангуул болгож хувираад их хурлын дараагийн засаглал болгоо хувирсан. Та нар тэрийг хинж ярихгүй байгаа байхгүй. Тэгэхээр ийм замбраагүй болсон юм дээр үгүй биш. Тэгэхээр та нар анх гишүүн болоод одоо шинэ Нямбатар сонгоны хараас гарсан баг. 76-аар нийлээд улсын хурлын чинь 20 дугаар зүйлд хоёрдоо заалтсан байгаа шүү. Улсын хурл нэг тагвиндаа 76 гишүүнтэй. Тэрний үеийнхээр Чимдгойдод би өөрөө тэр цэцэд Нямдорж хуулийг хандж явахдаа асууж ирсэн. Чимдгой юу юм гэхээр үгүй баяраа 75 ч юм уу 74 биш. 76-ийн үеэд нэгдүгээрт хуулийн этгээд 2
аль нэг гишүүн нь нөгөө 75-аас илүү эрхтэй байж болохгүй. Тийм учраас улсын их хурлын дарга зөвхөн чиг үүрэгтэй болохоос биш эрхтэй байж болохгүй нэмдэрж яаж зассан. Улсын их хурлын даргын чиг үүрэг гэсэн 14 залтыг улсын их хурлын даргын эрх үүрэг 17 залт болгоод төрийн эргэлт хийцэн. Тэрнээс хойш ингэж харал та. Зол жаргалыг энэ мөнгөний бодлогоо удаа та нар хараагаад энэ тэр их мөнгийг авчиж тарахад нь зээн хулд өмөрсөрөөгд аваа гарцсан. Тэр хуулиар. Одоо та нар баяр цагны сойж чадахгүй. Яг их хурлын даргыг болцсон. Яг энэ шиг аюултай тэмцэх газар санхүүгийн зохицуулахаараа аудит бүгд их хурлын даргын болчиход нөө парламент чи байхгүй бол та нар өөрсдөд чи итгэж сонгосон хүмүүсийнхаа төлөөллийг биш дарга гэдэг хүндээ хавсаргуулж тэр жүжигэнд нь яваад байгаа учраас тэр бид нэг хэлээд байгаа нь юусэн ард түмнээс энийг нэг асууч. Одоо бид ингээ маргалдаад байвал тэр 2000 оны дордуулсан 7-оос 7 дор бүр ужигрсан юм болчих. 2000 онд Монгол бас 200 сая долларын валютын нөөцтэй гадаад үргэлж нэг сайндаа 100 сая доллар байсан. Одоо монголчууд чихмэг байж болох бүх юмаа барьцаан тавиад гадна дотны мөнгө хүлэгт барьцаалцсан. Энэ мөнгөний тоолрол ингээд зүгээр л байгалийн цагаар явна хүүн. Энд ч бидний үндсэн үед ингэсэн марзын янз янзын хийж хооронд та нар тэртээдгүй эх хонд хагасч алуугаад явчихна. Дараа нь тэр парламент бүрдэн дахиад дараагийн сангийн сайд Хүрлбаатар сангийн сайд Чойжсүрэн гарч ирээд 1400 авсан зээлийг 2500 батгаалаад гадаад өрн нэмэгдээл доторчлын ханшин унаад яваад байгаа учраас би нөгөө энийг чи хараад байгаа учраас хэн нэгэн хүн миний дайсан бишээ. Цөмөрөө нийлж байгаа шийдэл гэдэг байгаа байхгүй юу? За цагаа бодлоо. За дараагийн явц. Манай намын хувьд бол харж ийн л да. Ерөнхийдөө одоо энэ 27 жилийн түүхээс үзэхэд үнэхээр энэ яг энэ нам дээр гарсан намыг сонсож байгаа энэ хэсэг бүлэг хүмүүсийн тогтолцоог авч үлдэхийн тулд энэ үндсэн хуулийн нэмэлт заалтуудыг оруулад байна. Энэ бол туйлын буруу юм аа. Тэгэхээр зэрэг ерөөсөө 27 жилийн түүх бол өнөөдөр Монгол улсыг яаж дампууруулсныг одоо бид нар харж байгаа. Арчил гэдэг үнэхээр сайн зүйл болно гэд эмэгтэйчүүд бид нар бол итгэжсэн. Ирчүүдийг бол дэмжижсэн. Гэтэл өнөөдөр улс их орноо зарчаа тий ард түмэн одоо хүүхэд эмэгтэйчүүд зовж штэ үнэхээр өдрийн зээл нь баригдчихсан. Маш их одоо нийгмийн ийм бусрамг үйл ажиллагаанд одоо эмэгтэйчүүд хөл алдаж байна. Ийм учраас өнөөдөр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол хийх ямар ч одоо эрх зүйн чадамжгүй 75 гэж байгаа ш 75 гишүү. Энэ 75 гишүү ягаад 76-ш 75 ягаад хийх ёстой юм бэ те? Үүний баг ерөнхий 50% нь бол бас өөрчлөлтийг дэмжихгүй байгаа. Нэмэлт өөрчлөлт хийя гэсэн ийм одоо санал дээр байгаа гэдэгт бид нар итгэлтэй байгаа. Ийм учраас энэ төслийн одоо энэ хүрээнд хэлэхэд өнөөдөр Монголын нийгэм ийм төрийн одоо хямралд орчихсон төр өнөөдөр жидүү буюу одоо 60 тэрбум гэсэн ийм одоо аимшигын одоо төрөөр өдөрдүүлсэн ийм байгаа нөхцөлд бид нар өнөөдөр энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг бол хийх ямар ч одоо эрх зүйн чадамжгүй төр юм аа. Тэгээ хоёр намд хуваагдсан ард түмнээ өнөөдөр яах гээд байгаа. Хайш нь явуулах гээд байгаа. Хөгжлийн бодлого байхгүй. Хөгжлийнхаа бодлогыг төлөвлөж чадаагүй байж өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг яриад сууж байгаад үнэхээр одоо гутамшиг байна гэж хэлэх байна. За асуултын хүрээнд та бүхэн хэлээ. Би түрүүн улсын их хурлын гишүүдийн хяналт тавих тухай 2 жилээр одоо санал асуулт тавиад хяналт тавих тухай энэ ч үзүүлнэ гэж ярьчихсан. Түрүүн бол би одоо яриад дуусааг байсан. Улс төр гэдэг бол одоо цогц тусгай одоо бүр хүн төрөлхтөн үүсч овгийн байгуул задлал нийгм төр үүсгэтэл одоо үүссэн тэр улс төр гэдэг юмар улс төрийн одоо төчин бүр шинжлэх ухаан баян цаг үедээ өөрчлөгдөж байдаг. Харилцан бивэнтэй оюунтай холбоотой 2-3 том шинжлэх ухаан ер нь бүх шинжлэх ухааны их гүнзсэн байдаг. Ийм учраас одоо эднээс энэ нэгэнтээ энэ үндсэн хуулийн өөрчлөлт хийж байгаа юм бол одоо бас нэг цогцоор нь одоо асуудлыг авч хэлцэх. Түүнээс биш одоо үндсэн хуулийн манай нам бол угаасаа одоо шудраг ёсыг тогтооё. Тогтолцооны гажуудлыг засъя. Өндөр ёс суртахуунтай одоо их оронч хаамтч үзэлтэй ийм иргэдтэй улс болгоё гэсэн ийм л одоо зорилгын төлөөл одоо байгуулагдсан нам. Тийм учраас одоо би цогцоор навъя гэдэг байгаа. Одоо би түрүү энэ ч улс төр ёс суртахуун эрх мэдэл бүтээмж гэдэг гэсэн. За ёс суртахуун. Тэгэхээр бүтээмжийн тухай асуудал яриад инхээр энэ дээр бол нэг ийм юм гарна. Улсын хөгжил хүндсэн бодлого гарна. Хоолын, дундын одоо ойрын тэгээд урт хугацааны. Энийг болохоор яг төр засгийн байгууллагууд яам тамгын тусгай газрууд, мэрэгжлийн холбоод, эрдэмтэн судлаачид, ард түмэн, орон нутаг, сум дүүрэг
иргэд хэсэг хороод бүр иргэн бүр оролцож болно. За олон нийтийн байгууллагууд, намууд, бусад олон нийтийн байгууллагууд гишүүдээр ингэж хилцээж, ингэж гаргаж ирээд энийг ард түмний одоо хуралдаа хэлцүүлгээр хийгээд өрийн засгийн удирдлага улс төрийн намууд захиргааныхан оруулаад энэ бодол бол одоо улсын хэмжээнд нэг л ойрын 10-аас 15 жил одоо бид иймэрхүүгээр хөгжнөө. Дараагийн 10-аас 15 жилд одоо юм хийж байгаа. Тэрний дараа нь бол иймэрхүү зорилттой очно гэх тэгээд ингэж явчихсан. Тэгээд ирэхээр би энэтэй энэ асуудлыг ингэж цогцоор навч үзээч гээд. Тэгээд хамгийн гол нь одоо энэ үндсэн хууль хэлэлцүүлэх явцад бол олон хүмүүс нөгөө үндсэн хуулийн чинь үзэл санаа концепц нь юу юм бэ гэж ингэж байгаа. Тэгэхээр би энэ дэр нэг юм харуулчих юм. Энэ одоо 92 оны үндсэн хуулинд эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно гэдэг. Эрхэм зорилго гэж байгаа шүү. Энэ бол үндсэн хуулийн эрхэм зорилгын 5 дахь хэсэгтэй байна. Тэгэхээр манай нам бол ямар санал оруулж яах вэ гэхээр эх орондоо өндөр ёс суртахуунтай эх оронч хамтч үзэлтэй амьдралдаа сэтгэл хангалуун амар тайван амьдрах иргэдтэй аж үйлдвэрчсэн гэж байгаа шүү дээ. Бид нэр одоо 60 жилийн дараа гэхэд аж үйлдвэрчсэн ардчилсан улс нийгэм цогцлуулан хөгжүүлэх эрхэм зорилго болгоё гэдэг нийгэм гэдэг дээр улс эдсэн ийм юмыг одоо үндсэн хуулийнхаа энэ зорилгынхаа төлөө л одоо ердөөсөө тэр засаглаа яах вэ бүтээмжээ яах вэ шүүх засаглаа яах вэ ард иргэд яаж оролцох вэ гихшээтгэр ингэж л одоо хийгсэн ийм л одоо саналтай байгаа байхгүй. Тэгээд ихээр цаг хязгаартай дахин сануулж байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хүрээнд шүүх эрх мэдлийн хариуцлагыг дэвшлүүлэх, за бие даасан хараат ус байдлыг хангахтай холбоотой бас асуудлууд хөндөгдөж байгаа. За улсын их хурлын нэр бүхий гишүүдийн санаачлан боловсруулсан төслөөр бол бүх шатны шүүгчдийн томилгооны өнөөгийн зарчмыг өөрчлөх асуудлыг хөндөж байна. За Монгол Улсын ерөнхийлөгчийн хувьд бол одоо томилгооны одоогийн зарчим хэвээр явах ёстой гэсэн байр сууриа хэлэлцүүлгийн явцад илэрхийлсэн. Ер нь одоо томилгооноос хамааралтайгаар сөрөг нөхцөл байдал өнөөгийн одоо нийгэмд үүсэж байна гэсэн үг үү? Гишүүдийн хувьд хамгийн гол нь ямар үндслээр шүүгчдийн томилгооны зарчмыг эргэж үндсэн хуулийн төвшөнд авч үзэх ёстой гэсэн байр суурьтай байна. Аль эсвэл одоо зайлшгүй сөрөг нөхцөл байдлуудыг хаахын тулд томилгоотой холбоотой асуудлыг хөндөх шаардлагагүй гэж төлөөлөлд үзэж байна уу? За ингээд эхлэе. За мөнгө сайхан хуульч. За тэгэхээр маш олон судалгаануудаар бол Монголд шүүхийн хараат ус байдал бүрэн хангалттай биш байна. Ялангуяа жирийн иргэдийн маргаан хоорондын маргаан гэхээс илүү улс төрийн томоохон ашиг сонирхол хүндсэн эсвэл эдийн засгийн одоо томоохон үр дагавартай маргаан дээр шүүх хараат ус ажиллаж чадахгүй байна гэдэг ийм эргэлзээтэй үр дүнг бол гаргаж байгаа. Жишээлбэл дэлхийн өрсөлдөх чадварын индексийн шүүхийн хараат ус байдлын хэсэг нь бол ийм дүгнэлт хийж байгаа. За тэгээд иргэдээс олон удаагаар авсан санал асуулгаар бол хамгийн хүсэмжилж байгаа зүйл нь 90-с дээш хүсэмжилж байгаа зүйл нь шүүхийг хараат ус шудраг болгооч, хуулийг тэгш үйлчилдэг болгооч гэдэг ийм зүйлийг одоо тавьж байгаа. За энэний цаана одоо юу байна вэ гэж судлаад үзэхээр ерөнхийдөө одоо сүүлийн 20-од жил бол одоо нэг субъектэд тодруулж хэлэх юм бол Монгол улсын ерөнхийлөгчд маш их эрх мэдлүүдийг хуулиар өгсөн. Үндсэн хуулиар бол Монгол улсын ерөнхийлөгч хууль санаачлах, хуульд хориг тавих, за ерөнхий прокурорыг томилох, шүүгчийг томилох гэх маш олон эрх мэдэлтэй. Гэтэл хуулиар маш олон эрхүүдийг өгсөн. Жишээлбэл 93 оноос хойш үндсэн хууль байхгүй байхад бүх ерөнхий шүүгчийг ерөнхийлөгч томилдог болсон. Шүүгчийг томилох дээр нэмээд. За тэгээд 2002 оноос хойш шүүхийн ёс зүйн хороо, шүүхийн сахилгын хорооны дарга гишүүдийг бүгднгээр ерөнхийлөгч томилдог болсон. Өөрөөр хэлбэл шүүгчд хариуцлага хүлээлгэх тэр байгууллага. За мөн шүүгчийг томилно гэдэг үндсэн хууль байгаа эрх мэдэл дээрээ нэмээд бол ерөнхийлөгчд юу өгсөн гэхээр тэр хуульчтаас шүүгчийг шилж олох одоо гаргаж ир санал одоо болгох тэр субъект буюу шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга гишүүдийг 2013 оноос хойш ерөнхийлөгч бүгднгийн томилдог болсон. За тэгээд одоо бас хуулиар бол авилгатай тэмцэх газрын дарга дэд даргыг нэр дэвшүүлдэг. Тэгэхээр энийг бол зөвхөн бид нэр өнөөдөр яриаг жишээлбэл 5 жилийн өмнө миний би энэ чиглэлээр ном бичижсэн. Өөрөөр хэлбэл энэ ерөнхийлөгчгийн субъектэд үндсэн хуульд байгаагаас гадна маш их эрх мэдэл өгснөөс ороод хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдэл рүү бүгдлөө нь орд юм байна. Тэгэхээр энийг өөрчлөхгүй бол Монголд хизээч хараат ус шудраг шүүх бий болохгүй байна гэдэг ийм дүгнэлтийг олон судалгаанаар хийсэн. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн энэ удаагийн одоо төслөөр бол энийг өөрчлөж байгаа. Өөрөөр хэлбэл шүүх эрх мэдэл маань зөвхөн нэг субъектээс хамааралтай байдлыг болио. За олон өөрчлөлтүүдийн нэгдүгээрт бол юу вэ гэхээр үндсэн хууль дээр шүүхийн ерөнхий зөвлөлийн санал болгосноор шүүгчийг ерөнхийдөө томилно гэж заад. Уг нь бол үүргэжүүлсэн. Гэтэл 27 жил шүүхийн ерөнхий зөвлөлөөс хууль ёсоор нэр дэвшүүлсэн тэр нэр дэвшигчийг ерөнхийлөгч томилдгүй хавд арчдаг.
Эсвэл ерөөсөө ямар ч тайлбар хэлэхгүйгээр томилхоос татгалзаж байгаа. Жишээлбэл 13, 15 онд бол шүүхийг өөрчлөн байгуулах үед Монгол улсын давх болон анхан шатны бүх шүүхтийг чөлөөлчөж бутаас томилохдоо 13-ыг үлдээсэн. Энэ эрх мэдлээ уруулаа ашигласан. 20 шүүгчийг өөртөөс нь санал авахгүйгээр одоо хөдөө орон нутг руу цөлцсөн, шилжүүлсэн. Тэгээ энэ асуудал өнөөдөр цэцээрч шүүхээр шийдэж чадахгүй. Яагаад тэгэхээр энэ маань тодорхой тэр улс төрийн нөлөө орж байгаатай холбоотой гэж. Тэгэхээр төслөөр энийг яаж засаж байгаа вэ гэхээр ерөнхийдөө тэр томилох шийдвэрийг тал талын төлөөллөөс бүрдүүлсэн шүүхийн ерөнхий зөвлөл гаргана. Ерөнхийлөгч тэр шүүгчийг одоо томилсон шийдвэрийг батламжлах үүрэг гүйцэтгэх нь үндсэн хууль заасан тодорхой шаардлагыг хангаагүй бол батламжлагаас татгалзнаа. Тэр үндслээ нийт хэлнэ гэдэг ийм өөрчлөлт орж ирж байгаа. За хоёрдугаарт маш чухал юм нь юу гэхээр энэ шүүхийн ерөнхий зөвлөл гэж байгуулга. Өөрөөр хэлбэл хараат ус шудраг шүүх бол өөрөө мөсөн хуулийн орой. Энэ бүрдүүлэхийн тулд шүүгчийг шилж олдог, сургалт явуулдаг, ёс зүйн стандартын тогтоодог, тэрийг зөрчсөн эсэхийг шалгадаг, хариуцлага тооцдог ийм тогтолцоо хэрэгтэй. Энийг бол шүүхийн захиргаа гэж хэлдэг. 92 оны үндсэн хуулиар энэ ажлын гол хэсгийг нь шүүхийн ерөнхий зөвлөл гэж байгууллагад хариуцсан. Тэгээд энэ чухал байгууллагыг байгуулсан боловч тухайн үедээ энэ байгууллагыг яаж бүрдүүлэх талаар үндсэн хууль огт заагаагүй. Тэр үед бол 91 онд нүүбийн 2 шинжээч ирээд ийм ерөнхий зөвлөл байгуулж байгаа бол яаж бүрдүүлэх тухай үндсэн хуульдаа заахгүй бол парламентын олонхын үзмжээс болоод энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүн өөрчлөлтөг энүүгээр бол улс төрийн зөв бус нөр олдог болно шүү гэдэг ийм дүгнэлт гаргаж ирсэн. Гэтэл тэрийг аваагүй. Тэгээ юу болсон бэ гэхээр шүүхийн ерөнхий зөвлөл гэж байгууллагын бүрэлдэхүүнийг өнгөрсөн хугацаанд 4 удаа өөрчилсөн. Эхлээд яасан бэ гэхээр дээд шүүхийн харьяан дор өгжсэн. Нилээн дээд шүүхээс одоо дээд шүүхийн шүүгчийн даргыг хийжсэн. Дараа нь 96 оноос хууль зүйн сайдын дор өгсөн. Ерөнхийдөө даргыг нь хууль зүйн сайд хийнэ гэдэг. Тэгээ улс төрийн албан тушаалтны нөлөө орсон. За энэс болио гэд 2002 онд яасан бэ гэхээр дээд шүүхийн ерөнхий шүүгч шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга хийнэ гэд 12 гишүүний 8 шүүгч ялангуяа дээд шүүхийн шүүгчнэр байна гэдэг дээд шүүхийн дор өгсөн. Гэтэл бол шүүгчийг хэрэг маргааны хяналтын журмаа шийддэг эрх мэдэл дээр нэмээд шүүгчийг одоо шилж олох зэрэг эрх мэдлийг хэрэгжүүлээд шүүхийн дотоод хараат төсөөлөл алдагдсан. За энийг 12 оны хуулиар засаж гинэ гэдээ өөрчилсөн боловч буцаад ерөнхийлөгчийн нөлөөнд оруулсан. Тэгэхээр энийг өөрчилё. Энэ улсын хурлын санаачсан төслөөр юу гэж юм нэхээр нэгдүгээр одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн тоог нь 10 болгож заая. За 10 болгохдоо энийг зөвхөн нэг субъектээс хамааралтай болгох биш 5-ыг нь бол шууд шүүгчдэн дотроос сонгодог бай. Энэ маань тухайн шүүхийн ерөнхий зөвлөл зөв бус улс төрийн нөлөө орохоос харамжуулдаг тэр зарчмыг тусгая. За нөгөө 5-ыг нь гаргаж ирэхдээ бол яах вэ гэхээр нээлттэйгээр нэр дэвшүүлье. Засгийн газраас, мэрэгжлийн холбооноос, за мөн одоо улсын хурлын мэрэгжлийн байнгын хорооноос нэр дэвшүүлье. Тэгээд улсын хурл одоо хуралдаанд сууж байгаа гишүүдийнхээ 3/2-оор томилгооны сонсгол хийж томилё. Өөрөөр хэлбэл нээлттэйгээр ил тод хийлцээ зөвхөн парламентын олонхон томилдог биш. Тэр нээлттэйгээр 3 өөр их сурвалжаас нэр дэвшээд ирсэн субъектыг олон цөөхөд хүлээн зөвшөөрөгдөх тэр хүний гаргадаг тэр механизмыг авъя. Эндээс шүүгчийг одоо томилох шийдвэр гаргана. Энэ нь одоо үндсэн хууль заасан шаардлагыг тэр нэр дэвшигч хангаж ийн үгүй гэдгийг ерөнхийлөгч хараад хангахгүй байвал татгалзах үндслээ бас хилдэг байя. Тим шийдвэр гаргадаг байя. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ төслийн амин сүнс нь юу вэ гэхээр шүүх эрх мэдлийн хараат тус шудраг байдлыг хангах. Ингийн тулд энд зөвхөн нэг субъектээс нөлөөлдөг байдлыг тасан зогсоох тэр одоо үндсэн хуулийн одоо суур үзэл санааг нь буцаж сэргээж тодтогч байгаагаар онцлог байна. За цагаа бодлоо. Товч мөнгө сайхан доктрийн одоо хэлж тайлбарсан бас үндэслэлтэй зүйлүүдтэй бас ихэнх зүйлүүд дээр нь бол ерөнхийдөө санаа нийлж байна. Эргээд гэхдээ энэ дээр бас нягтлжтэй бодовчтой ер нь заавал бас эргээд энэ нэмэлт өөрчлөлт оруулах замаар энэ асуудлыг шийдэх үгүй бол бас нэг том асуултын тэмдэг. За миний ойлгож байгаагаар судлаачийн хувьд бол Монгол Улсын Үндсэн хуулийн 47 дугаар зүйлийн 1 дугасаа заасан байгаа тийм Монгол улсад шүүх эрх мэдлийг гагцхүү шүүх хэрэгжүүлнэ гэдэг. Тэгээ харамсалтай нь энэ шүүх эрх мэдлийг одоо ерөнхийлөгчээр дамжуулаад одоо ерөнхийлөгчтэй одоо ерөнхий сайд улсын хурлын дарга гишүүд бол энэ шүүх эрх мэдэлд бол хэрэгжүүлэх ёсгүй. Харамсалтай нь одоо түрүүний дурдсан бас мөнгө сайхан доктрийн одоо ерөнхийлөгч өөртөө те хэд их эрх мэдэл нэмж энэ мэдлийн улсын их хурлтэй хуулиар баталгаажуулж бол баталж өгсөн байгаа. Тийм учраас зөвхөн үе үеийн одоо ерөнхийлөгчдээс одоо төдийгүй тэр тухайн одоо үеүүдийн бас улсын их хурлын
дарга гишүүд бас буруутай байх. Энэ дээр бас тий бас хариуцлага бас асуудал ч ер нь бол цаашдаа ярих ёстой. Энэ шүүх эрх мэдлийг өөрөөр шүүх биш бусад одоо энэ төрийн эрх мэдлийн субъектүүдтэй байгууллагууд хэрэгжүүлээд байгаа учраас зөв усаар тэ үндсэн хуулийг зөрчиж энэ асуудал босож ирсэн болов уу гэж бодож байна. Үндсэн хуулийнхаа угаасаа 40 бас 49-р зүйлийн 3-т бол заасан байгаа те. Тэр шүүгчийн хараат бус шүүхийн бие даасан байдлыг шүүхийн ерхий зөвлөл одоо ханганаа. Тэгээд тэр 5 дугаар бас заалтанд нь шүүхийн ерхий зөвлөлийн одоо зохион байгуулалт үйл ажиллагааг хуулиар одоо зохицуулна гэдэг. Өөрөөр эргээд энэ шүүхийн ерхий зөвлөлтөд гишүүн одоо бүрэлдэхүүн те нэгдүгээр бүрэн эрхтэй үүрэг хариуцлага тэр зохион байгуулалтын бүтцийн асуудлыг заавал бас энэ нэмэлт өөрчлөлтийн замаар биш тэр тухайн хуулиар нь те одоогийн шүүхийн захиргааны тухай хуулиар бас энийг зохицуулах бүрэн боломжтой. Ерөн судлаачны хувьд манай энэ улсын их хурлын гишүүд судлаачдын багт ч гэсэн нэг өмнөх 3 баримтыг бас баримтчгийг бас үзээсэй гэж би хүсэж байна. Нэгдүгээрт нь би өөрөө 2000 оноос өмнө хууль зүйн яамд ажиллаж байхдаа тэр эрх зүйн шинтгэлийн хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх үүднээс энэ шүүгчийн ном одоо боловсруулахад оролцоод энэ бүх улс орон даяар энэ шүүгчийн одоо сургалтыг зохион байгуулж исэн, оролцож исэн. Тэрнээс ямар зүйл гарсан бэ гэвэл тэр 2001 онд улсын хурлаар бас хууль зүйн байнгын хороогоор баталсан шүүх эрх мэдлийн стратеги төлөвлөгөө гэдэг байгаа. Тэрэн дээр бол маш тодорхой заасан байгаа. Өөрөлд тэр стратеги төлөвлөгөөг жишээл яг одоо хууль болгоод батлаад ингээд гаргаад хэрэгжүүлэхэд саяны энэ бүх асуудлыг иж бүрэн байдлаар зохицуулах боломжтой. Нөгөөтэйгөр би өөрөө бас энэ шүүхийн одоо шинтгэлийн багцтай 6 хуулийн төслийг боловсруулахад бол бас гардаа оролцож байсан. Тэгээд харамсалтай нь эргээд тэр хэлэлцүүлгээр тэр хуульчдын олон нийт мэрэгжилтэн одоо судлаачдын эрдэмтэн мэрэгдийн тэр судлаачдын дүнгээс тэр зөвлөгөөн судалгаанаас гарсан бүх одоо тэр зөвлөмж дүгнэлтүүдийг бүрэн тусгаж бол чадаагүй. Эндээ бол тэр ерөнхийлөгчид бол бас хит их эрх мэдэл бас олгосонтой бол бас шууд холбоотой энэ саяны бас энэ хямрал байна гэж үзэж болно. За дараагийн оролцогч. Зөндөрж шүүхийн ерөнхий зөвлөл шүүхийн шинжлэлийн талаар гэх юм бол одоо Монгол улсын ерөнхийлөгчийн эрх мэдлийг их тавилаа гэж яриад байгаа. Энэ бол тийм биш. Би бол тэгж харж байгаа. Тэрцээ дэргүү Монгол улсын ерөнхийлөгч тухайн асуудлыг оруулаад ирнэ их хурл нь олонхороо зогсоочно. Ерөөсөө манай практик тийм л байсан шүү дээ. Яг зүгээр нөгөө тухайн сонгуульд олон болсон цөөнх болсон нөгөө намын тохироо хаалганы артал тэрийг ярьж ижил энэ асуудлыг ярьдаг байсан болохоос биш. Яг практик дээр бол ерөнхийлөгч нэг хууль санаачлаад ороод ирдэг буцаачдаг, ахаа ороод ирдэг, ахаа буцаадаг. Ийм л практиктэй явж ирсэн. Гэхдээ сая одоо энэ хэлэлцүүлэг дээр Монгол Улсын ерөнхийлөгчийн оруулж ирсэн тэр шүүхийн хяналтын зөвлөлт гэж тий ерөнхийлөгчийн тий сахилгын зөвлөлт гэж. Би энэ дээр тэр сахилгын хороог бол би яг зүгээр яг манай талаас бол дэмжиж байгаа. Яагаад тэгэхээр сахилгын хороогийн өөрийнх нь нөгөө бүтэц функц одоо нөгөө эрх мэдлийнх нь хүрээ нь бол харин ч бүр эсрэгээр шүүхийн ерөнхий зөвлөлөө хянах үүрэгтэй юм л. За тэгэхээр сахилгын хороо хариуцлагын зөвлөлтөй холбоотой асуудлыг бас энэ асуудлын дараа үргэлжлүүлээд за байж байгаа одоохон. За тэгвэл одоо тэр шүүхийн томилгооны зарчим дээр өөрчлөнө гэж байгаа бол Монгол улсын ерөнхийлөгчийн эрх мэдлийг ингэж эрх тавьсан гэж ярих биш, харин ч эсрэгээр бүх шүүгчийг ерөнхийлөгч өөрөө томилдог байх хэрэгтэй. Эргээд өөрөө тэр хариуцлагыг хүлээдэг байх хэрэгтэй. Тэгэхгүй болохоор 3 хүн одоо эндээс нэг их хурлаас 3-ыг санал болгоо оруулсан гэн. Тэндээс нэг 3 хүн оруулсан гэн. Ингээ 9 хүн оруулчлаа гэн. Эргээ хариуцлагын тогтолцоо ярих гэхлээр их хурлын 3 нь ярих юм уу, нөгөөдгөө татах уу, ерөнхийлөгчийн нөгөө оруулсан 2-ыг яах вэ? Биш. Хариуцлагын тогтолцоог нэг хүн дээр нь төвлөрүүлээд. Үнэхээр л томилж байгаа бол ерөнхийлөгч томилж байгаа бол шүүгчтэй холбоотой ямар нэгэн асуудал гарвал та томилсон та одоо байхгүй гэж танд ярина. Ийм тогтолцоор орохгүйгээр бол энэ шинтгэл өөрчлөлт явахгүй. Би бол тэгж харж. Янбаатар шүү. За тийм ер нь тэгээд шүүх болохгүй байна гэд би бас нэг 2 жилийн өмнөөс дуурсан да. Тэгэд олон түмэнд их энэ шүүхийн хараа тус байдал алдагдсан. Хэрэг маргааны хянан шийдвэрлэхдээ үн хаялцуулах маягаар шийддэг гэдэг энэ шүүмжийг олон түмэн
маш их одоо тэгж уухайлж дэмтсэн. Бид бас энэ өнгөрсөн өвөл хавар жагсаал цуглаан зохион байгуулж хууль хяналтын байгууллагуудын энэ болохгүй бүтэхгүй байгаа зүйлийг хөндөж эсэргүүцэл хөдөлгөөн өрнүүлсэн. Тэгээ би бол тэгж бодож байгаа. Энэ бүх бидний энэ өнгөрсөн 20 хэдэн жилийнхээ үйл ажиллагаанд дүгнэлт хийгээд болохгүй байгаагаа засахын тулд өнөөдөр үндсэн хуулинд хамгийн түрүүнд шүүх гэдэг сэдвийг хамгийн томоор тавьж үзэж байгаа гэж ойлгож байгаа. Тавихдаа төсөл санаачлагчид шүүгчийг томилдог байгууллага нэг тустай бай. Шүүгчийг батламжилдаг субъект нэг тустай бай. Шүүгчийг хариуцлага татдаг субъект нь тустай байя. Ингэж харилцсан бие бинийгээ тэнцвэржүүлнэ, хяналттай болно. Шүүх маань өөрөө жинхэнэ утгаараа тэр хараат бусаар ажиллана гэдэг энэ зарчмыг л харж байгаа. Тэгэхээр сая зарим хүмүүс ярьжлаа л да, энийг органик хуулиараа зохицуулчих болдгүй мөн. Болохгүй байгаа учраас л өнөөдөр энийг үндсэн хуульд оруулж ирж байгаа. Шүүхийн захиргааны байгууллага 4 удаа эзнээс байсан. Улсын дээд шүүхийн шүүгчдийн тоог 4 удаа хуулиар өөрчилсөн. Тухайн үеийн ерөнхийлөгч өөр таалагдахгүй байгаа шүүгчнэрээ цомгтголд оруулахын тулд 21 байсныг 17 болгочихж байгаа. А өөрөө улсын дээд шүүхтэр илүү голстой болохын тулд 21 байсныг 25 болгочихж байгаа. Өнөөдөр үеийн ерөнхийлөгчнөр энэ шүүхийн завхралтай шууд холбоотой. Энэ шүүгчийн томилгооны эрх мэдэл шууд автоматар бүх ерөнхийлөгч нарт очсон. Тийм ч учраас өнөөдөр энэ өнгөрсөн алдаа бол энэ өмнөх ерөнхийлөгчний шүүх засаглалыг завхрал гэж хэлж болно. Намын шинжтэй шийдвэр гаргадаг, сонгуульд өгөхөөр хэн нэгнийг барьж хориулдаг, сонгуул дуусгаар эрх чөлөөтэй болгодог, эсвэл хэн нэгний эд хөрөнгийг булааж дээрэмдэж авдаг. Энэ өөрөө бид нар шүүх засаглалыг хараат бус болгохгүйгээр одоо бүгд шудраг осны тухай ярьж байна. Шүүх хараат бус, шүүх шудраг болж иж өнөөдөр шудраг осны тухай ярина. Шүүх шудраг биш байгаа цагт та бид хинээсэж шудраг ос нэхэх эрхгүй, тийм шаардлагагүй. Тийм учраас өнөөдрийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хамгийн гол амин сүнс нь шүүх засаглалыг яаж бүрдүүлэх вэ? Яаж хяналт тавих вэ? Яаж шүүх засаглалыг одоо хууль бус босромог ажиллаж байгаа шүүгчнэрийг эргүүлж татах вэ гэдгийг л үндсэн хуулийн төвшөнд нь бид нар оруулж иргийг хичээж байгаа. Ерөнхийлөгчийн оруулж ирсэн төслөөс бид нар бас тодорхой саналуудыг авъя гэдэг дээр ажлын хэсгээр ярьсан. Тэр юуг бол ерөнхийлөгч өнөөдөр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжээд шүтсэн шүүхийн тогтолцоо бол энэ амьдралд нийцэхгүй байна. 330 мянган хүнтэй сонгон хайрхан дүүргийн шүүхтэй, тэнд 3 мянган хүн амтай багангаа дүүргийн шүүхтэй байна гэдэг бол өөрөө засаг захиргааны энэ системээр суурилсан шүүхийн тогтолцоо болохгүй байна. Ийм учраас цаашид шүүхийг тойргийн системээр нь зохион байгуулъя гэдэг энэ саналыг хэлсэн. Бас сая хэлж чинь төсөл санаачлагчдынхтай төстөө шүүгчийн сахилгын зөвлөл гэдэгтээ хариуцлагын зөвлөл гэдэгтээ төстөө сахилгын хороо гэж энэ оруулж ирсэн. Гэхдээ агуулга мөн чанар нь болохоор төслийнх бол шүүгчийн сахилгын зөвлөл бол тэр өөрөө байгуулга эцсийн шийдвэрийг бий дааж гаргана. За зөвлөл хорооны асуудлыг дараа нь бас үргэлжлүүлье. За бас төлөөлөл сонсъё. Онгор. За шүүх засаглал одоо манай улсад сүүлийн 27 жил ингээд тий тодорхой хугацаанд хөгжиж ирлээ. Тэгээ энэ дэр би нэг өөр өнцгөөс нь бас асуудалд хандж хэлмээр байна. Энэ шүүхээр юу шийдэгдэг вэ гэхээр одоо эдийн засгийн агуулгатай маргаан нэхэмжлүүдээс уул авааш. Тэгээ шүүгч гэдэг хүн бол хувь хүн аж ахуйн нэгж байгууллагыг бол одоо тий эсвэл одоо илвччин шиг дампууруулдаг, эд хөрөнгөний хураадаг, амнаас эрүүл мэндэд нөлөөлдөг. Тэр эдийн засгийн агуулгатай энэ тодорхой хэмжээний ачааллыг бол энэ бусад дэлхийн одоо хөгжлөөр харахад бол тухайлбал арбитрийн шүүхээр зохицуулдаг юм. Манай шүүгчнэр чи ерөөсөө маш их ачаалтай ажилладаг. Ерөөсөө хэргийг бараг зүгээр уншдаг юм уу гэдэг айгүй хурдан уншаад ер нь тийм гүнзгий судалдаг. Тэгээд маш хурдан шийдэг. Маш их хэрэг мэдэл төвлөрч гэсэн. Тэгээд тэр шүүгчнэртийг ачааллыг багасгахын тулд шүүгч рүү тэмүүлээд байдаг. Шүүгчийг ерөөсөө гээд энэ саяын дурдаад байгаа проблемуудыг шийдэхэд бол угаасаа шүүгч засаглалаас нь тодорхой тэр нэг хэрэгүүдийн одоо энэ зах зээлийн зарчмыг нь оруулахгүй бол бид нар дахиараачин 20 жил дахиад яг энэ зарчмаараа явах юм бол ерөөсөө шүүгч рүү тэгэл байнгын шүүх засаглаад тойрсон энэ проблем чинь
дуусахгүй үргэлжлэл байна. Тийм учраас энэ бусад улс орны тэр одоо дэвшилтэд одоо түүхэн энэ практикуудыг болох арбитрийн шүүхийг манайд бол эрчтэй, эрчимтэй хөгжүүлэх хэрэгтэй. Тэгвэл энэ арилжааны олон маргаанууд бол шүүхээс дайжаад явна. Хоёрдугаарт би бол шүүхийг бол шүүх засаглалаас үнэхээр манай энэ улсын эдийн засгийн одоо улс орны хөгжлийн ард ирнэ хоцроод байгаа. Үндэ бол чөдөр нь баг одоо зарим үед болчиход байгаа байхгүй. Одоо хөрөнгө оруулалт энэ бүх юм дээр ч ерөөсөл шүүх засаглалыг хараад гадны хөрөнгө оруулагчнаар хараад хамгийн муу үнэлгээ өгөөл тэгэл тэр хэмжээгээр одоо манай улсын бүтээн байгуулалт сөрөг нөлөө үзүүлж байна. За Дэмбэрэл. За энэ одоо хүчин төгөлдөр байгаа үндс хуулийн 48 дугаар зүйлийн 3-т байгаа юм л да. Шүүх улсын төсвөл санхүүжин шүүх ажиллагаа явуулах эдийн засгийн баталгааг нь төр хариуцна гэдэг. Одоо бол яаж юм хэр түрүүн бас Нямбатар гишүүн хэлж байна те. Одоо ингээд нэг дүүрэг болгоно нэг өөр ингэсэн шүүхтэй 350,000 үнэтэй одоо чи Баян зүрх дүүрэг гэх шүүхтэй. Баян зүрх дүүргийн иргэдийн хурал болон засаг даргын хамгийн газар нь одоо ингээд засаглалын болон их зүүн чадамжгүй болон шүүхийн маргаан явж байхад жишээлхэд одоо тэр дүүргийн төсвөөс тодорхой хэмжээний мөнгийг гаргаж өгөөд шүүхд хуваарлж өгч идэг. Шүүх өөрөө тэр одоо хамаарал бүхий болчиход байна шүү дээ. Тэр тухайн нутаг дэвсгэртээр тийм ээ. Энэ бол маш ноцтой асуудал. Тухайн иргэдийн хурал нь өөрөө шүүхийн маргаантай явж байгаа Баян зүрх дүүрэг. Тэгэхэд иргэдийн хурал нь өөрөө давсан орлогын төсвийг хуваарлахдаа шүүхэд тэдэн төгрөг. Гэхдээ яах ч ингээр одоо нэг компьютер тоног төхөөрөмж авч өгөх гэж байгаа гэдэг байгаа байхгүй. Өнөөдөр бас бид нар бүгд мэдж байгаа. Шүүгч нар цалин багтаа болохоор одоо ингээд хэцүү байна. Шүүгчийн цалин нэмчүү шудраг болно л гэсэн. Зөндөө цалингийн нэмсэн шүү дээ. Хаана байгаа тэр шудраг ажиллаж байгаа нь. Тийм ээ. Үндсэн хуулийн цэцтэй хүртэл ингээд их хурл нь Lexus 570 машин авч өгчөөсөн. Бид нар бүгдээрээ мэдж байгаа. Энэ бол маш одоо тэр шүүх хууль барих тэр дээд үндсэн хууль цэцэд нөлөөлж байгаа юмнууд байхгүй. Тэр энэ шүүх гэдэг чинь өөрөө санхүүгийн хувьд хараат биш байх шүү дээ. Дээр нь энэ шүүгчийн гаргасан шийдвэрийн төлөө шүүгч юус хариуцлага хүлээдэг. Эмч хүн шүүгч хоёр яг адилхан. Эмч хүн жишээлбэл хагалгаа гэд буруу хагалгаа хийж юм бол тэрнийхээ дагуу бүр эрүүгийн хариуцлага хүлээдэг. Тэгэхээр шүүгч хүн өнөөдөр хүнийг амьд байлгахгүй, шоронд оруулахгүй, эд хөрөнгийг хураах уу, амь настаа цаазаар авах яалаа хүү гэж яхад анхан дунд шатандаа цаазаар авах ялцаа хүн дээд шатандаа яваад тэр хүн хэрэгсэг болдог ч юм уу те. Одоо энэ маргаанууд зөндөө байгаа. Жишээлбэл одоо энэ шүүх нь эрүүл байхгүй бол сонгуулийг иргэд шүүх шийддэг болдог гэдэг хамгийн том жишээ бол одоо манай Баян зүрх дүүрэг дээр шүү дээ. 2016 оны орон нутгийн сонгуул нь болоод дууссан. Одоо дараагийн сонгуул болох чинь одоо л шүүхийн процесс маргаан дуусдаггүй. Тэгэхээр энэ шүүхийг маш яаралтай одоо шүүгч нарт нь хариуцлагын тооцдог болоо дээр нь одоо энэ яг сонгуулийн үед зориулсан тэр тусгай шүүх байгуулт юм уу сонгуулийн хороо байгууллагатай гэдэг нь сонгуулийн маргааныг яаралтай хурдан шийддэг. Энэ иргэд өгсөн тэр саналынхаа төлөөлөгчийн одоо тэр эрхийг хэрэгжүүлэхэд хамгийн хурдан байх хэрэгтэй байхгүй. Яг энэ шүүх гэдэг байгаа би одоо тэр хоёр судлаачтай санал нийлж байна. Үнэхээр энэ Монголд байхгүй бүрэн дампуурцаа. Одоо Нямбатар гишүүний ч гэсэн тэр 5 гишүүн тэмцээд тэр зоригтой телевизээр шүүгчтэй авилгал хэрэг төвд холбогдож байгаа тийг ярьсан бол тухайн үед зоригтой их том шинжлэх ихлүүлсэн. Тэрэнд бол одоо ингэ анх удаа дайрлаж байгаа хүмүүс бол баяр хүргээд хэлчихье. Би өөрийнхөө зүгээр туулж өнгөрүүлсэн амьдралаар ярихад Монгол улсад иргэний хууль 2002 онд батлагдсан. Германы загвараар тэнд нэг тодорхой иргэний хуулийн 218-ийн 1-р залт гэж байдیں۔ Альва зээл авсан хүн үүрэг үүсэх үеийнхээ ханшаар төлнө гэд. Дараа нь тэр их хурлын тэмдэглэлд байж байгаа заалтуудыг ухаад үзэхээр маш тодорхой. Хүн одоо би жишээ нь доллар 1200 байхад зээл авсан бол банк яг үүргээ гүйцэтгэл миний дансанд 1200 байхад $100 хийчлээ гэж бодоход би тэрийг 1200-аар нь тооцоод хизээд гэрээний хугацаа дуусах өдөр тэр ханшаар нь тооцно гэдээ маш сайн заасан байж байгаа. За тэгвэл яг энэгээр ингээд би харахад нөгөө монголчууд маань 11 он хавцаа ялангуяа ядарсан орон сууц ахуй амьдралын зээлүүд дээр энэ гадаадын эзэнтэй хас банк гэдгийгсэн гадаад банкуд маш их тийм ахуй амьдралын зээлийг доллараар өгсөн байж байгаа. Айгүй өрөвдмөр хөрх амт. Тэгээд нөгөө чи ингээд 1200 дээр $20,000 буюу 24 сая төгрөгийн зээл авчаад тэгээд төлөх болоод ингээд очингууд долларын ханш нь 2500 болчихгууд 5 дахин өсчихөж байгаа нөгөө ханшны алдаг хүүгийн хүү тооцогдоод. Тэгээ нөгөө иргэний хуулийн бариад ингээд өргөн Монголын төлөө үндэсний хөдөлгөөн байгуулад
таниулаа, соён гэврэх ажил хийлгээд хас банкн дээр байсан зээлдэгч хүмүүсийг дундаас нь жоохон зоригтой эсхийн зангидж аваад гавьяат дуулсан төвшин төгс маань төлөөлж шүүхийн зарга үүсгээд явхад би яг бодит байдалтай шүүх ямар үнэхээр дампуурсан, балиар болцсон гэдгийг мэдж байгаа. За энэ дээр бол яг энэ бусад жирийн ард түмэнтэй холбоотой юмнууд дээр бол тэр нэмэлт гишүүний хэлж байгаа шиг тухайн бизнес юмыг харж байгаа лицензтэй юм дээр бол чавчаад хуваагаа явцдаг. Одоо тэрний хамгийн том жишээ нь салхитын мөнгөний орд шүү дээ. Энэ байж. За тэнгуут яг энэ миний тухайд бол энэ зээлдэгчдийн буюу жирийн ядарсан ард түмний зээлдэгчдийн өмнөөс ингээд тэмцсэн тэмцэл дээр бол энэ шүүхийн хараат ус байдал чинь ба шүү дээ. Тэр ерөнхийдөө жинтаасаа илүү энэ мөнгө хүүдэгч банкудад бүрэн барьцаалагдсан гэдэг нь гарч ирж байгаа тэндээс. За ингээ би өөр яг одоо миний 4 жилийн өмнө хэвлэлийн хурал хийгээд нэвтрүүлгийн оролт хэлжсэн үг байгаа. Өнөөдөр Монголын шүүгчин мөнгө хүүлэгчдээс бүрэн барьцаалагдчихжээ. Дээд шүүгийн 25 шүүгчийн 20 зээлтэй байна. Тэрний 16 нь сахад эрдэнэ үдгээс зээлтэй байна гэж би өөрөө зарлж байгаа. 16 хүний 15 нь Улаанбаатар банкнаас шүү. Нэг нь Худалдаа хөгжлийн банкнаас. Худалдаа хөгжлийн банк нэг олон улсын зах зээл дээр жоохон залил мэх хийдэг учраас цэвэрхэн байлгачаад хувийнхаа банкаар шүүгчрийг барьцаал авцсан байж байгаа байхгүй юу. Тэрний үр дүн одоо яаж вэ? Та нар хичнээн тэмцээ 49%-ыг авч чадахгүй гэдэг. Тэдний банкнд ажиллаж исэн хуулийн зөвлөгийг хийж исэн газрын дарга үн дээчүүгийн иргэн юуны юу лээ цагаан иргэн танхимын Батцуур гэл улаан цагаа ширэн нүүрлчил явж ш. Тийм учраас би энэ бүгднтэй санал нийлж байна. Энэ шүүх засаглалын хор хохирлыг бол ард түмэн үнэхээр үзлээ. Тэр 90 байтугай 99% нь шүүх засгийг солиосоо гэж байгаа. А ганцхан энийг шийдэх аргачлал дээр нь дахиад бид нар зөрөлдөд эхэлчихэж байгаа байхгүй да. Тэр өнөөдөр дэлхийн юмыг харахаар нөгөө нэг түрүүний миний эртний ярьдаг анхны энэ ардчил суур болж байхдаа ард түмэнд нөгөө засаглалыг 3 чиг үүрэгтэй болгоод хууль тогтоох гүйцэтгэх шүүх гэж чиг үүрэгтэй болгоод чиг үүрэгт нь таарсан эрхжүүлээд бусад бүх эрх нь ард түмэндээ өөрчлөлт нь байдгийг их сурвалжны гэж баталгаажуулаад ингэ явцсан юмыг хөгжлийн явцдаа парламентын ерөнхийлөгч гэж 2 хуваагдаж яваад 200 жилийн хөгжилтөө. За тэгээд эндээсээ дахиад шүүх засаглалыг харахаар хууль тогтоогчд нь өөрсдөө тэднийг томдоод явцдаг, ерөнхийлөгч нь томдоод явцдаг нэг загвар ард түмнээсээ шууд сонгоод мөн яг одоо эдийн яриад байгаа доктортлын хараат бус зээлдээ юмд нь саяны мэрэгсэн хүмүүсийн хэлээд байгаа их зөв юм хэлээд байгаа. Яг зөвхөн тэр шүүхтийг сонгодог юм нь болохоор ард түмэнд нь өгчөөч. Тэгэх юм бол Монтескийн хороо шууд болчих юм аа. За баярлалаа. Тий, хууль тогтоогчтой ард түмэн шууд сонгог. Засгийн газар ч гэсэн ард түмэн шууд сонгог. Шүүх засаглаач шууд сонгог гэдэг байгаа. Тэгээд тэрийг түрүү дахиад дуусаа хэлчихье. Гэхдээ одоох яасан чи. Энэ хараа дээд хууль гэж 3 жил энэ хууль дараах бидэд яваад бүх судлаачид бид нар нийлж хийгээд улс даяар 3 удаа хөндлөн гуулд яваад энийг хийчихэд энэ дээрээ арай жоохон та нарын алдсыг бид нар тусгачаад байгаа маа бид нартай мэтгэлцээ суугаад яриач гэж уриалаад байгаа болохоос биш нэмэлт өөрчлөлтийг чинь зогсоох гэж эсэргүүцээд байгаа юм биш. Яг та наад дордуулсан долоотой адилхан өжигрүүдэд алдчих гээд байгаа бидний туршлага байгаад байгаа учраас бид нартай ширээний ард мэтгэлцээ суугаач. Өнөөдөр би чи Небат гишүүнд баярлж байна. Яг та нөгөө бидний өөрсөн гишүүдээс анх удаа гишүү ирж байна. Анх удаа гишүү ирж байна. Тэгээд дээр нэмээд төрийн байгуулалтын бям цагт. Тэгээд зандаа шатаа их хурлын дарга. Тэгээд тэр болж игэл зээ их болдог. Тэр Женко нэржүүд ирнэ үз. Тэгээд хүрсхийг тэгээд тэр хэнийг тогтох сүрэн чинь гайгүй юм яриад идэв байлээ. Тэгээд та нар хажуутайгаа зөвлөх бүх хүнтэйгээ суугаад зүгээр ард түмнийхээ хүн зүгээр сайхан ярилцж байгаа зөв шийдэл олъё. Тийм учраас тэрсэлдээд ах юм байхгүй байхгүй. Тий. Наавчлаараа цагаа бас манай оролцогсон бас багцаалд тооцъё. За энэ шудраг ёсыг эхэлж тогтоосны дараа ард түмэн өөрөө шүүх засаглалаа яаж өөрчлөх вэ? Ерөнхийд нь бол саналаа явуулах баха ард түмний санал асуулгыг авсны дараа. Тийм учраас шудраг ёсыг тогтоохын төлөө энэ хөрөлс өх сайд анх бид нартай ярихдаа тийм ээ үнэхээр шудраг ёсыг тогтооё гэсэн энэ урайг бид нар дэмжиж одоо намуудын төлөөлөлд манай одоо эмэгтэйчүүд үндэсний нам орсон байгаа. Тэгтэл өнөөдөр шудраг ёсыг тогтоох тэр нөхцөл болцоонд байсаар байтал ямар ч одоо тийм одоо жишээлбэл жижиг дунд үйлдвэр байж гэн тийм ээ үйлдвэрийн одоо жидүүгээс авсан зээлдэгч нар байж гэн 60 тэрбум байж гэн энэ болгоныг өнөөдөр ард түмний нүдэн дээр тодорхой хэмжээний одоо хариуцлага хүлээлгэхгүй байгаад шүүх засаглал угаасаа өөрөө бүр доошоо орсон нь бол мэдэгдэж байгаа. Тийм учраас өнөөдөр ард түмний нүдэн дээр тэр хүмүүсийг одоо шүүх засаглал гэж байдаг бол өнөөдөр тэр хүмүүсийг одоо шийтгэж байдаг юм уу яа. Тэгээ ард түмэн түүнийг л одоо хүсэж штэ. Тэрсний дараа ард түмэн өөрөө шудраг ёсыг тогтоох тэр шүүхээ өөрөө хэлэлцүүлэгээр хийх бахаа л гэж би бодож байна. За. Батхуу. За. Тэгэхээр ард түмэн бол одоо шудраг ёсоор үйлсэж байна. За энэ одоо шудраг буцыг бол одоо шүүхээр тогтоодог. За энэ үндсэн хуулийн өөрчлөлт хийх гэж байгаа нэмэлт хийх гэж байгаагийн гол зорилго нь түрүүний Баатар гишүүн хэллээ. Одоо бид бол шүүх засаглалаа бол одоо нэг эмч журманд нь оруулахгүй болохгүй нэ.
Тэгэхгүй бол одоо бүх юмыг одоо шүүгчнэр өдөөсөл ямар л асуудал гарна, аж ахуйн асуудал ч бай, улс төрийн асуудал ч бай, сонгуулийн маргааны асуудал ч бай, бүх юм шүүгчдэр очиод ингээл одоо гацаад ингээд идэг болчихсон байна. Тийм учраас шүүхээ эрүүлжүүлье гэдэг одоо нэр дэвтэн судлаач юм хүмүүс гарч байгаа тэрийг бол дэмж байгаа. Энэ угаасаа бол одоо түрүүн хэлээд байгаа шүү. Жадлан эсрэг нэгэнтэй л одоо үндсэн хууль хийж байгаа юм бол бид өөрөө аваачаа тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хууль эднээсээ хийсэн тэндээ 35%-тай барагдлагүйгээр нэгэнтэй л одоо ингээд одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгээд 8 жил дахиад гар ирэхгүйгээд ингээд оруулсан байгаа шүү. Тэгээд тэрэндээ барагдлагүйгээр одоо ингээд нэгэнтэй л одоо цаг үеийн асуудлуудыг л үндсэндээ хэлэхэд тусгаж явдаг. Америкт 13 жил үндсэн хуулиа хийсэн билээ. Тэгээд нэмэлтүүдээ хийгээд ингээд цаг үеийнхээ асуудлуудыг тусгаж явчихдаг. Тэр шиг одоо ингээд хийчих ёо гэж. За түрүүн бол одоо тэн дээр одоо миний бас л нөгөө ярьдаг юм дээр гэхэд нөгөө л одоо ёс суртахууны асуудлыг чинь бас л одоо шүүгчнэртэй хамааруулж үздэг ийм одоо заалтыг оруулвал чум ямархуу байд юм. Энэ одоо шүүгч засгийн юм дээр гэсэн. Тэгтэл ч одоо нэг дугаар дараагийн дугаарт нэгээд ингэхээр за одоохон тий. Энэ үндсэн хуулийн цэцгээд нэг энэ тухай одоо нөхдүүд яриад байна. Үндсэн хуулийн цэцчин болоод ингээд одоо их хурлын дээтал тэгээд бүхний үндсэн хуулийн дээтал зөвхөн хөгтөнгөр гэдэг ингэж байгаа. Тэгтэл бусад орнуудад болохоор яаж юм гэхээр хөгтөнгөрийн доорх ард түмний хяналтаар одоо үндсэн хууль чинь ажилдаг. Үндсэн хуулийнхаа цэцгийг болохоор 50% мэрэгжлийнхээр 50% нь ард түмэн сонгочихдаг. Тэгээд одоо итгэл үзүүлэх юм ягаад тодорхой хугацааны дараа одоо 40% нь ингээд солиод шин залуу одоо болсон хүчин босоод одоо цаг үеийн шаардлагын хүмүүсээ гээд ингээд явдаг. Нэг иймэрхүү юмыг л бол одоо би энэ шүүгч засгийн хувьд бол хилээд тавьчмаар байна. За манай оролцогчдод бас нэвтрүүлгийн цаг дуусах их төгсөж байгаа учраас дараагийн асуудлыг хөндөх боломжоо бас илүү харгалзаж үзээрэй гэж хүсэж байна. Ингээд үзэгч сонсогчдын саналын явцаас дахин мэдээлээ. За тэгэхээр саяны сэдвтэй холбоотой шүүх засаглалтай холбоотой саналууд их ирж байна. Тэгэхээр одоо үзэгчд бол энэ шүүхийг бол удирдлагуудыг бол ард түмнээс сонгодог болё. Тэгжээж одоо шудраг засал тогтноо гэж бол яг энэ комментээр ирж байгаа саналууд зам утсан дээр бас иймэрхүү саналууд маш их ирж байна. За ард түмнээс сонгодог танхимтай болё. Шүүх засаглал алга болоод удаж байна гэсэн саналыг хэлж байна. Зам үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа улс төрчид эрх мэдэлтүүдэд бас ард түмний талд шийдвэр гаргадаг байх ёстой гэж байна. За мөн өнөөдрийн энэ хэлэлцүүлэгт ард иргэдийн төлөөлөлд оролцож болох уу гэдэг асуултыг манай үзэгчид их асууж байна. Тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн телевиз за энэ сарын 17-18-нд Монгол улсын 21 аймаг 330 сум за 152 хороондыг хамруулсан томоохон ард иргэдийг хамруулсан томоохон хэмжээний хэлэлцүүлэг гэдгийг бол хэлгээд байна. За мөн үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь зөвөө. За үндсэн хууль гэдэг чинь улсын бүхэл хүнд хамааралтай учраас зөвхөн өндөрлгүүдэд бас ард түмнийхээ талд энэхүү хуулиа өөрчлөөч гэдэг саналуудыг бол маш их хэлж байна. За шүүхтэй холбоотой бас нэг асуудлыг үргэлжлүүлээ. Улсын их хурлын нэр бүхий гишүүдийн санаачилсан төслөөр бол шүүхийн хариуцлагын зөвлөл байгуулах тухай асуудлыг хөндөж байна. За ерөнхийлөгчийн хувьд бол шүүхийн сахилгын хороотой байх тухай асуудлыг санал болгож байгаа. Ер нь бол шүүгчдэд одоо хариуцлага ногдуулдаг, сахилгын шийтгэл хүлээлгдэг бүтцийн байгууллагыг үндсэн хуулийн түвшинд одоо бий болгох нь зөв юм а гэдэг тухай асуудлыг төсөл санаачлагчид хөндөж байна гэж ойлгогдож байгаа. Зайлшгүй ийм одоо шинээр үндсэн хуулийн байгууллагатай болох шаардлага байна уу? Аль эсвэл шүүхийн эрхийг зөвлөлийн харьяалдах өнөөгийн бүтцээ одоо ашиглах гэдэг юм уу? Бусад салбар хуулиараа тодорхой зохицуултыг шаардлага байна уу? За баярлалаа. Тэгэхээр хүмүүсийн саналд удаа дараа энэ шүүгчдийг одоо ард түмнээс сонгодог болгоё гэсэн юм санал гарч байгаа юм. Тэгэхээр яг уу иргэдийн өөрсдийнх нь мөрдөх ёстой тэр хуулийг батлах байгаа субъект буюу парламентыг бол ард түмэн сонгодог. Өөрсдийнхөө сонгогдсон төлөөлөгчдийн баталсан хуулийн дор байгаа учраас эрх чөлөөтэй. Тэр хуулийнх нь биелэлтийг нь засгийн газар хангаж ажилдаг. Харин хуулийн зөрчсөн хэсгийг шүүх шийддэг. Тэгэхээр шүүх юу шийддэг юм бэхээр тухайн одоо гэмт хэрэг ч юм уу эсвэл гэрээ байгуулагдсан ч юм уу гэх мэт тодорхой үйл баримт болсон хэсгийг нотлох баримтаар үндэслэж тогтоо. Тэр нь зөв бурууг нь хуулийг хэрэгжилж шийдвэр гаргадаг. Тэгэхээр ардчилсан аль ч улсад шүүгч гэдэг бол шүүгч болохын тулд одоо маш их сурж, дадлаг хийж, туршлага хуримтлуулж бэлтгэгддэг. Тодорхой мэдлэг ур чадвар ёс зүй шаардлагатай байдаг. Ийм субъектыг гаргаж ирэхийн тулд яг үхээр ард түмнээс сонгоно гэдэг тэгэхээр жирийн иргэдийн хувьд яг энэ нарийн заг ялгааг нь
одоо ялгаж сонгох уугүй гэдэг дээр эргэлзээ гардаг учраас тусгайлан сонгон шалруулж томилдог ийм тогтолцоо бол ийм зарчим бол одоо ардчилсан улсын суур зарчим, манай үндсэн хуулийн суур зарчим байгаамаа. За нөгөө талаас иргэдээ сонгогдсон шүүгч хэрэг маргааныг шийдэх юм бол тухайн хэрэг маргааныг нотлох баримт хууль юу гэж ийн гэдгээр биш, иргэдээ санаа бодол юу вэ гэдгээр шийдэх тал руу ордог. Яг тэгэхээр сонгогдно гэдэг чинь хугацаатай албан тушаал дээр сонгогдох баяр. Тэгэхээр дахиж сонгогдохын тулд иргэдэд таалагдах шийдвэр гаргах гэсэн. Жишээлбэл нэг сум дээр байлаа гэхэд тухайн сум дээр малын хулгай гарлаа гэхэд малын хулгай дээр хитрхи хатуу илүү олон хүнийг яллаалгах юм бол айгүй бол сонгогдох магадaltaй. Гэтэл бодит байдал дээр яг тэр хулгай чинь одоо мөнгө гэдэг нь нотлогдоогүй байх ийм боломжтой байхгүй юу. Тэгэхээр шүүгчийг ингэж одоо сонгон шалруулж томилно гэдэг маань хараа тус шудраг шүүхийн гол зарчим юм аа. Харин шүүгчийн хариуцлагын тогтолцоог дээшлүүлэх шаардлагатай юугүй гэдэг дээр бол одоо эргэлзэх юм байхгүй шаардлагатай. Тэгэхээр улсын хурлын гишүүдийн өргөн барьсан төслөөр ерөөсөө шүүгчийн хариуцлагын зөвлөл гэж байгуулъя гэж байгаа. Үндсэн хууль шүүхийн ерөнхий зөвлөлийн зэрэгцээ. За ингэж байгуулах чинь гол шалтгаан нь нэгдүгээр шүүхийн ерөнхий зөвлөл гэж байгуулахад маш их эрх мэдэл 27 жил төвлөрсөн. Шүүгчийг шилж олохоос гадна бодлого менежмент төсвийн асуудлыг хилцсэн. Дээрээс нь шүүгчийг огцруулах, төдөлзүүлэх, чөлөөлөх асуудал руу маш их ордог. Тэгэхээр манай орны туршлага бусад улсуудын туршлагаар юу гарч ийн гэхээр энэ бүх эрх мэдлийг нэг зөвлөлд төвлөрүүлээд ирэхээр энэ маань хэн байхаас үл хамааран уруулаа ашиглагддаг юм байна. Тийм учраас хойд Европын улсууд 3 хувааж ийн, өмнөд Европт 2 хувааж ийн. Тэгээ манайхын нэг юм болоод хоёр тусдаа бие даасан ийм зөвлөл байх нь зүйтэй юм а гэж. Хоёрдугаарт яагаад ийм хариуцлагын зөвлөл байгуулж байгаа юм бэ гэхээр маш тогтворгүй. Өнгөрсөн хугацаанд 3 удаа өөрчлөгдсөн. Эхлээд шүүгч нар өөрсдөө ёс зүйн сахилгын асуудлаа шийддэг байсан. Сүүлдээ биенээ хаацаалаа хариуцлага хүлээрэж чадхаа болсон. 2002 оноос хөндлөнгийн бүрэлдэхүүн шүүгчдийг нь цөөнх болгоод оруулсан. Шүүх рүү гомдох эрхийг хаацсан. Тэгсэн чинь хариуцлага тооцсон тоон өссөн боловч шүүгчийн хараа цус байд руу халдах юм эсэл юм гэсэн. За 13 онд энийг шийдэж гин гэсэн боловч ахаа шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо тэр нэлээд оролцоотой дээрээс нь ерөнхийлөгч шүүхийн ёс зүйн хорооны дарга гишүүдийн бүгдийг томилдог юм болчихсон. Даргаыг нь томилоогүй, шүүхийн ёс зүйн хорооны даргаыг томилоогүй жил шахан болсон юм байна. Үндэслэл бүхий хуулийн шаардлага хангаад нэр дэвшсэн гишүүдийг нь томилж чадахгүй ийм байдлууд удаа дараа гарч ирсэн. Тэгэхээр энийг тодорхой тогтоож өгье. За ингийн тулд хоёр зарчим барь гэж. Нэгдүгээр шүүгчийн хариуцлагыг дээшлүүлэхийн тулд энэ шүүгчийн хариуцлагын зөвлөлийн бүрэлдэхүүн хөндлөнгийн бай. 3 нэр хүндтэй иргэн бай, 3 хууль зүйн эрдэмтэн бай, 3 шүүн таслах ажлын туршлагатай ийм шүүгчээр ажиллаж байсан хуульч бай. Тэгэхээр ийм хөндлөнгийн бүрэлдэхүүн тухайн асуудлыг хараад шүүгч олон нийтийн шүүхэд итгэлийг эвдсэн үгүй юу гэдгийг хөндлөнгөөс хараад маш сайн тогтооё. Тэгээд энүүгээрээ бол хариуцлагыг дээшлүүл. За тэгвэл энэ маань ханаа тус байдал руу халдах эрсдэлтэй учраас энэ дээр улсын дээд жүхэд гомдол гаргах эрх нь нээлттэй гэд одоо энэ төслийн үзэл баримтад бичсэн байна. Гэхдээ гишүүдийн хувьд бол дээд жүхийн шүүгчийн ёс зүйн асуудал ирвэл яах вэ гэдэг юм асуудал тавьж байгаа. Өөрөөр хэлбэл хариуцлагын зөвлөлөөр ороод ахаад дээд жүх дээр очихоор дээд жүхийнхэн шүүгчид дээд жүхийн шүүгчийн ёс зүйг шийтгэн. Биенээ хаацаалах нь шударгаар шийдсэн ч гэсэн хаацаач ийн гэж харагдах нэ гэдгийг ийм шүүмжил гараад одоо улсын хурлын гишүүдээс бүрдсэн ажлын хэсгээс санал гараад төрийн байгуулалтын байнгын хороо дээр ямар санал дэмжигдсэн байна гэхээр энэ шүүгчид одоо ёс зүйн зөрчил гаргасан гэдэгтэй нь холбогдуулан сануулгах те огцруулах зэргийн сахилгын шийтгэл ноогдуулсан шүүхийн хариуцлагын зөвлөлийн шийдвэрийн талаарх өргөдлийг үндсэн хуулийн цэцэд одоо гаргаж хян шийдвэрлүүлж болох ийм зохицуулт орсон. Өөрөөр хэлбэл энэ хариуцлагын зөвлөлийн шийдвэрт алдаа дутагдал байхын байвал тэрийг засах эсвэл одоо үндсэн хууль заасан тэр шүүгчийн хараа цэд рүү халдсан өмгөөлөгч авах нотлох баримт гаргаж өгөх зэрэг процессын эрхийн зөрчсөн байх юм бол үндсэн хуулийн цэцээр хянагддаг ийм байдлыг одоо оруулж болох юма гэдэг санал одоогор дэмжигдсэн явж байгаа. Тэгэхээр энэ төсөл санал батлагчих юм бол Монгол улсад шүүгчийн хариуцлага дээшлэн яг үнэхээр хариуцлага тооцох ёстой хүндээ тооцсон. Гэвч Монголын дийлэн шүүгчнэр бол шударга юм хараа цусаар ажилладаг шүүгчнэр маш олон байна. Гэтэл энийг далимдуулаад шударгаар ажиллаж байгаа шүүгчнэрийг шийтгдэг, айлгадаг, дарамталдаг байж болохгүй. Тэгэхээр энэний жин банкын тааруулж ингэж балансыг хангасан ийм төсөл санал бол одоогор улсын хурал дээр хилцэгтэй явж байгаа. Үндсэн судлаачдын дийлэнх нь бол бас дэмжиж явж байгаа. За тэр судлаач. За миний хувьд одоо бас цөөнх болох юм шиг байна. Саяны бас мөнх сайхан докторийн бас хэлж тайлбарсан те үндэслэл зүйлүүдтэй бол санд нийлж байна. Мөн зохицуултын хувьч гэсэн. Эргээд энэ наривчлсан зохицуултыг бол одоогийн хүчин төгөлдөр Монгол Улсын Үндсэн хуулийн одоо бүхэл бүтэн бүлэг байгаа те 4-р бүлэг шүүх эрх мэдлэгээд.
тэрний одоо 47-оос 56 дугаар зүйлүүдэд энэ шүүхтэй холбоотой асуудлыг бол наривчлан ямар ч хэсэн үндсэн хуулийн хувьд бол тэр эрх зүйн үндсийг нь бол тодорхойлсон байгаа. Саяны одоо улсын их хурлын одоо нэр бүхий одоо 62 гишүүн те өргөн барьсан төсөл ерөнхийлөгчийн бас санал болгож байгаа хувилбарт яригадаад байгаа те санал болгосон зүйл төр одоо шүүгчийн хариуцлагын зөвлөл гинүү шүүхийн одоо сахилгын хороо гинүү те нэршлээсээ үл хамааран эдгээр бас энэ зохион байгуулалтын бүтцийн те өөрөөр хэлбэл шүүгчдийг илүү хариуцлагатай болгох тогтолцооны зохион байгуулалтын бүтцийг бол бас заавал нэмэлт өөрчлөлтөөр оруулах шаардлагагүй. Ерөн ихэнх олон улсын бас туршлага байна. Сая мөнгө сайхан бас доктор дурдж байна те одоо Европын холбооны улсууд бусад улсуудын одоо зарим улсуудын туршлага одоо практикаас үүнтэй холбогдуулаад миний санаж байгаагаар 1994 онд ардчил эрх зүйд ёсыг дэмжих Венецийн комисс гэж байдаг Европын холбооны тэр комиссаас бас энэ шүүхийн ерөнхий зөвлөл буюу англиараа Judicial Service Commission гэдэг байгаа. Шүүхийн одоо албаны одоо комисс гэдэг. Энтэй холбоотой байсан асуудлуудыг наривчлан одоо судлаад зөвлөмж болгосон байгаа. Энэ зөвлөмжөндөө харин тэр тухайн одоо энэ Монгол Улсын үндсэн хуулиар заасан тэр шүүхийн ерөнхий зөвлөлийнх нь өөрийнх нь одоо тэр томилгоо хараат бусдээ бие даасан байдал эргээд нөгөө энэ сая мөнгө сайхан докторын хэлсэнчлэн тэр одоо шүүгчийн одоо санал болгох те огцруулах төтгөлзүүлэх те мөн энэ сахилгын болон одоо бусад дэрэгдээ хороотой байгаа. Харин эдгээр хороод нь ажиллаж чадж гэнэ үгүй энэ бол бас өөр нэг асуудал байгаа те. Өөрөөр одоо байгаа бүтцээ ажилуулах нь хамгийн чухал байгаа. Тэр шүүхийн ерөнхий зөвлөлийн дэргэд байгаа одоо шүүгчийн одоо сахилгын хороо байна. Манай бас Монголын хуульчдын холбооны дэргэд шүүгчдийн бас хороо байдаг тийм шүүгч прокурорын хороо гэдэг. Харин эдгээр хороод маань өөрийнхөө одоо үндсэн тэр хуулиар заасан чиг тэр дүрм тийм журмаараа заасан чиг үүргээ хэрэгжүүлж гэнэ үгүй энэ бол том асуултын тэмдэг байгаа. Тийм учраас эргээд нөгөө Монгол улсын 51 үндсэн хуулийн 51-р зүйлийн дөрөвд заасан байгаа те үндсэн хууль болон шүүхийн тухай хуульд одоо зааснаас те шүүхийн одоо хүчин төгөлдөр тогтоолоор одоо шүүгчийг огцруулж болно эсвэл өөрийнх нь хүсэлтээр нь те энэ хоёр заалтыг л одоо бид нар бас баримталж ажиллах ёстой. Тэгэхгүй бол эргээд нөгөө бид нар хуучин нөгөө социализмын үеийн нөгөө төвлөр нь одоо арчилсан төвлөрөл гэж арчилсан төвлөрөл юу арчилсан төвлөн захирах ёслоо эргээд орох гэдэг байгаа байхгүй юу. Нөгөө ардын их хурлын улсын их хурланд шүүгчтэй томилдог эсвэл нөгөө ард иргэдээс одоо шүүгчтэй сонгоно гэдэг. Харин тэр 52 дугаар зүйлийн 2 дугаар зүйл заасан зүйл байгаа шүү дээ. Нөгөө анхан шатны хэрэг маргааныг шүүхтэй хамтран шийдвэрлэхдээ иргэдийн төлөөлөгчдийг хуульд заасан журмын дагуу оролцуулна гэдэг. Тэр харин иргэдийн төлөөлөгчдийн энэ ямар одоо оролцоотой байх вэ? Яаж энэ хэрэг маргааныг шүүхтэй оролцох энийг харин илүү одоо төгөлдржүүлж боловсронгуй болгох одоо ёстой байх. Цагаа бас бодолцоороо. Одоо шүүхийг хянах байгууллага нь өөрөө шүүхийн ерөнхий зөвлөл биш. Гэтэл энэ нь өөрөө үндсэн хуулийн цэц рүү явна гэх юм. Манай үндсэн хууль бол иргэн төвтэй хууль биш шүү. Иргэн гэсэн маш бага цөөхөн заалттай. Энэ бол нам төвтэй хууль. За гэтэл одоо энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн үндсэн хуулийн цэц их хурлын дэрэгдэх одоо тэр одоо хэн шалгах одоо тэр байгууллага бүтцгээ яриад идэг. Гэтэл энийг бүр эсрэгээрээ 1206 хүнтэй бүх ард түмний их хуралдаа гэж нэг пункт бий болгоод тэр өөрөө энэ хяналтын тогтолцоог тэр дундаасаа сонгодог байвал энэ бол их нээлттэй зарчим болно. Яагаад гэвэл бид нь их хурлын үйл ажиллагаанд оролцохгүй. Үнэхээр дотоод одоо тэр эрдсэндээ хүрдэггүй хүн байд юм. Одоо тэр шүүхийн ерөнхий зөвлөл дотор ямар нэгэн маргаантай асуудал дээр үнэхээр ард түмний эсрэг ийм бодлын асуудал гаргаад одоо сая нэг даван цаас аваад алга болчихдогч байт юм. Шал одоо ийлт нэг талд үйлчилсэн нэг намд үйлчилсэн асуудал гарах юм бол тэр 1206 хүнтэй их хурлаа тэр энэ асуудлыг хилцэж идэг. Тэрнээс 1206 хүнийг худалдаад авах гэлтэй харъя л да.
Тэрнээс үш энэ хүний тоо гэж ярьж байгаа бол их хурлын гишүүний 808 гэдэг ба шүү дээ тий. Гэтэл бид нар одоо имийг өөрчлөө шинчлээд бас нэг арай нэг өөр өнцгөөс нь харъя гэж байгаа бол бүр их хурлаараа орж бүр тэгж функцийг хяналтын систем рүү оруулахгүйгээр энэ нам төвтэй төрийг оронгоор нь өөрчилж чадахгүй бол өөрчилж чадахгүй. За Нямбатар гişүү. Бид нар мэдээж хэрэг төслөл одоо зөвлөл гэж ярьж байгаа л та тий. Тэгэхээр шүүгчийн хариуцлагын зөвлөл гэдэг байгууллага бол өөрөө энэ хойд Европын загварт бас нийцүүлж бид нар энэ шүүгчд хариуцлага тоосдог системийг бий болгоё. Энийг үндсэн хуулийн байгууллага болгоё л гэж зорж байгаа. Зөвхөн бид нар органик хуулиар зохицуулж болдгоо мүү гэдэл бас хүмүүс хэлж байна л да. Би тухайлбал хувь санаачилсан засгийн газраас санал аваад одоо их хурлаар хэлэлцүүлэх төвшөнд явж байгаа. Шүүхийн захиргааны байгууллагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулаад шүүхийн ерөнхий зөвлөлийг 15 хүний бүрэлдэхүүнтэй болгоё. Ингэхдээ дандаа орон тооны бус өмгөөлөгчтэй холбооны ерөнхийлөгч, улсын ерөнхий прокурор, одоо хууль зүйн байнгын орооны нэг төлөөлөл, сангийн яамны нэг төлөөлөл, хуульчдын холбооны ерөнхийлөгч гэдэг юм уу. Хин хиндэ үйл захирагддаг тийм худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч гэдэг юм. Ийм маягаар яваа гэдэг манай мөнгө сайхны төрөл энийг шүүмжилж бас бичээд бид яг энэ чинь эрүүл шүүмжлэлтэй. Аль болох бидний үеийнхэн энэ шүүхийг бас нэг илүү бие даасан хараат ус болгоё, шудраг болгоё гэдэг ийм оролдлогууд хийж байгаа. Гэтэл энэ маань эргээд тэр 15 хүний бүрэлдэхүүнтэй бид нар байгуулчлаа гэж бодоход дараагийн нэг парламент, дараагийн нэг ерөнхийлөгчийн лоббигоор нөгөөгийг өөрчлөөл манай одоо энэ бүх дарга нарын нэг ерөөс идэгдгүү нэг асар том өвчин бий. Өөрийнхөө албан тушаалыг мөнхийн юм шиг өөрөөрөө төсөөлж асуудал ханддаг. Тэгээ энэ нь өөрөө энэ өнгөрсөн одоо явцруулуудыг бий болгоод байгаа гэж. Сая Баярхуугаа бас хэлжлээ л да. Та нар тэр их хурлын даргын асуудлыг тэ одоо бүх эрх чинь их хурлын даргаад байгаа. Бид нар бас энийг өөрчлөх гээд хуулийн төсөл өргөн барьцал байгаа шүү дээ. Их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль гэдэг. Дэгийн тухай хуулиар Советын засаглалаас улбаатай тэр их хурлын даргаыг бүр байхгүй болгоод спикер гэдэг тэр хэлбэрлүү нь явуулъя гэдээ бид нар бас хуулийн төслүүд өргөн барьсан явж. Гэхдээ энэ органик хуулиуд биш өөрөө нөгөө баталгаа гаранти байхгүй. Дараагийн хэн нэг нь гарч ирээд нөгөө өөрийнхөө албан тушаалд таацуулж нийцүүлэл явдаг. Өнөөдөр би их хурлын гишүүн болоод энэ 3 жилийн хугацаанд нэг зүйлийг маш сайн ойлгосон шүү дээ. Бүх сайд нар, бүх агентлагийн дарга нар салбарынхаа хуулийг зөвхөн өөртөө ашигтайгаар л лобби явуулдаг. Тэгээд тэрийг их хурлын зарим гишүүд ингээд лоббинд ороод л нөгөө төсөл санаачлагчийн агуулгатай хууль маань яг эцэлж батлагдтаа ингээд бүтэн эргээд гарчдаг. Тийм учраас бид нар өнөөдөр энэ үндсэн хуулинд энэ шүүгчийн хариуцлагын зөвлөл гэдгийг чи бүр ингээд махчлаад оруулаад өгчөө. Энэ нь томилдог хүнээсээ тусдаа хараат тус, батламжилдаг хүнээсээ тусдаа өөрөө бие даасан үндсэн хуулийн цэц аятай үндсэн хуулийн байгууллага бай. Тэгээд энэ маань өөрөө тодорхой хугацаатай бай. Эргэж дахиж сонгогдохгүй бай. Ажиллаж явах хугацаанд зөвхөн шүүгчийн энэ сахилгын асуудлыг авч хэлэлцээ. Хэлэлцсэн шийдвэр нь эцсих бай. Гаргасан шийдвэрт нь гомдвол шүүхт нь биш үндсэн хуулийн цэц рүү явъя гэд ингээд харилцан бие биенээс нь хамаарлын салгаад өгье л гэдэг л ийм л агуулгаар өнөөдөр төсөл явж байгаа. За хэлэлцүүлэг үргэлжилж байна. Одоо үзэгч сонсогчдын саналын талаарх мэдээллийг сонсъё. За тэгэхээр үзэгчид комментээр бол ер нь шүүх засгалтай холбоотой комментуудыг хэрж байна. Тэгэхээр албан тушаалтнаас томилогдсон шүүгч түүнд үйлчилдэг. Тэгэхээр ард түмнээс сонгогдсон шүүгчүүд ард түмний эрх ашгийг дээдлэнэ гэсэн комментууд бол маш их явж байна. Тэгэхээр үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулах цаг болсон дэмжиж байна. Тэгэхээр нам улс төрөөрөө талцалгүй сайтар хэлэлцэж байж одоо маш сайн хянамга хандах хэрэгтэй гэдгийг бол одоо шууд нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчид комментээр хэлж байна. За тэгэхээр бас 70 12 84 67 утсан дээр бас үзэгчдийнхээс санал асуулгыг авж байгаа. Тэгэхээр яаран хөдөлж дутууд зүйлийг хэлмээргүй байна. Тэгэхээр ард иргэдээсээ бас санал асуулга авах нь зүйтэй гэдгийг бол олон одоо үзэгч бол утсаар хэлж байна. За мөн үндсэн хуулийн 6-гийн 2-т одоо байгалийн баялагийг одоо заасан тэр заалтыг одоо байгалийн баялаг бол ард түмний өмч байх ёстой. Энэ дээр бас
манай үзсэн зочид одоо саналаасаа хэлмээр байна гэдэг зүйлийг хэлж байна. Тэгэхээр үндсэн хуулийн талаар хөдөө орон нутагт бас мэдээлэл ховор байна. Тэгэхээр одоо багийн засаг дарга, за багийн сумын дарга нарт бол мэдээлэл өгөхгүй бол энэ тал дээрх одоо сумын удирдлагуудын мэдээлэл ховор байна шүү гэдгийг манай үзэгчид хэлж байна. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар ард иргэдээс яагаад санал асуулга явуулахгүй байна? Санал асуулга явуулаач гэдгийг бас нэлээд хэдэн үзэгч хэлж байна. За баярлалаа. Одоо бусад төлөөлөөс үргэлжлүүлж одоо шүүхийн хариуцлага сахилгын зөвлөл хороотой холбогдох асуудлаа сонсъё. Шүүхийн сая хариуцлагын зөвлөлийн талаар бол би бол Нямбатар гишүүний саналтай нэг байна. Ер нь нээлттэй хувьцаат компани дээр байдаг одоо компани засаглал дээр заавал хөндлөнгийн хяналтын зөвлөл байдаг. Яг тэрүүн шиг л тийм одоо механизмыг одоо л дөнгөж бий болгоё, нэвтрүүлье гэж л ярьж байна. Энэ бол бүжээ нэн дээр тусах хэрэгтэй. Энэ зайлшгүй байх хэрэгтэй зүйлээ гэж нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаар хэлэлцүүлгийн бас би жоохон горбиг чинь жоохон өндөд би бас өөрөө нөгөө орон нутгаас сонгогдсон төлөөлөгчийн хувьд бас орон нутгийн асуудлыг хөндөхгүй цаг айгүй бага болцсон учраас хүндий болох хөтлөгчөө. Товч. Юу би юу хэлмээр байна. Өнгөрсөн 27 жилийн үед та бүгдээрээ мэдж байгаа. Одоо энэ төвлөрлөг бол хит их Улаанбаатарт төвлөрсөн. Энэ яагаад энэ төвлөрлөг гэдгийг одоо шалтгааныг нь ерөөсөө ярихгүй байна. Ерөөсөө энэ өмч 6-гийн 2-ын сая үзэгч асууж л да. Үндсэн хуулийн 6-гийн 2 дээр өмчийг ингээд дурдсан байна. Энэ дээр энэ өмчийг те манайхан өнөөдөр ерөнхийд нь ингээд тунхагийн байдлаар заачаад тэгээд энийг нөгөө өмчийг баялагийг нийгмийн баялагийг хуваарлалтай хийхдээ тэгш бус, шудраг бус, хүртээмжтэй бус байдлаар хийсэн үний улмаас орон нутгаас иргэд өмчтэй болохын тулд Улаанбаатар руу механик нүүдэлч ерөөсөө ирж байна. Тэгэхээр өнөөдөр бид нар Монгол улсын том зургаар харамна. Газар нутгаа бүрэн бүтэн байдлаа хангая. Газар нутгаа эзэнтэй болгоё. Байгалийн баялаа ашиглая гэж байвал бид орон нутг руу тэлсэн, орон нутг руу чиглэсэн санхүүгийн эдийн засгийн жоохон ч гэсэн одоо эрх мэдлийг өгөхгүй бол энэ хязгаар нутгууд ингээд эзгүүрээд байна. Хүн цөөдөд байна. Тэр хэмжээгээр бид нар буруу одоо хөгжих гээд байна гэсэн тийм асуудлыг би бол дэвшүүлмээр байна. Нэгдүгээр нь. Тэгээд энэ хэлэлцүүлгийн явцад бол 6-гийн 2 дээр байгалийн баялагийг тэгш шударгаар хуваарлах зарчим гэдэг дээр нэг том өмчийг одоо орхитуулсан байгаа юм. Та бүгд хэрвээ анзаарвал энэ Монгол улсын иргэдэд өмчлөлөөс бусад газар, түүнчлэн газрын хэвлэл, түүний баялаг, ой усны нөөц, ан амтан гэд орхитуулсан байгаа. Энэ дотор агаар мандал түүний орон зай гэдэг бас нэгэн төрлийн одоо нүдэнд харагддгүй, гарт баригдгүй энэ өмчийг бол зайлшгүй тусах ёстой. Өнөөдрийн одоо энэ дэлхийн ингээд энэ хавтгай болж байгаа үед бол ерөөсөө энэ агаар орон зай чинь тэр чигээрээ ерөөсөө бас орлого олдох болцоотой байдаг юм байна. Онгоц хөөрч байна, онгоц манай нутгийг тайрч байна. Энэ хэмжээгээр энэ бол энэ орлогоо ерөөс ягаад